Өнөөсөө гэнэтийн үйлчлэгчтэй ингээд халамжсуу яриа нэвтрүүлэг маань эхэлж байна. Манай өнөөдрийн хэрхэн зочин болвоос пианист Ами Уи. За суугаарай хөө. За сайхан зосч байна хөө. Сайхан зосч байна. Тий, өнөөдөр их гоё өдөр шүү дээ. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч хүрэлцэж ирсэн Амидаа маш их баярлалаа. Ингээ уран бүтээл өндөр хөө. Уран бүтээл өндөр, ажил өндөр, бүх юм өндөр байна. За манай халамжсан ярины нэвтрүүлэг бол бас дэгтэй, журамтай, ёстой сонголтын өгдөг байгаа. Тэгэхээр зэрэг одоо өнөөдөр би бол Амидаа за манай нэвтрүүлгийн CRM компанитай хамтарч ажилладаг CRM компани маань одоо энэ хүү импортын бүтээгдэхүүн Mollys гээд Irish cream коктейл байгаа. Тэгэхээр энэ нь бол одоо coconutтай байх шиг байна. За энэ дүнгэж байна. За тэнд дахиад бас нэг сонголт байна. Мөн Армени алдартай Ararat гээд коньяк байгаа. Тэгэхээр энэ хүү коньяк нь бол юутай кофет бас бүсгүүчүүд хэрэглэхэд бас их гоё тохиромжтой ийм хоёр зүйл байна. Яг алийг нь эхлүүлж тийм ээ халуунцсан яриаг эхлүүлэх үү? За үгүй юу яа тийм үү? Аа яриа зөөл градустай бас эхэлт юм уу? Аа. Тий. За тэгвэл юу? Тэгтээ юмсдаг коньяк дуртай. Дуртай юу тий? Аа. Коньяк бол гоё гэдэг. Тэгвэл хурдч гоёлаа. За би л бол угаасаа халамцсан яриа миний зорилго юм чинь. За тий. За тэгээ би ялах юм бол коннект шүү заяа. За. Аа би ялцсан. Үгүй шүү дээ ингэсэн шүү дээ. О тийм үү? Оо за за. За мод эс тээ. Халамцсан яриа нэвтрүүлгийн ивент дээрч. Мод эс дотор нэр аль нь вэ? Бид нар цагааны нэрээс амсчаагүй юм. За тэгвэл coconut тань тий. Самсч байгаагүй юм аа. Си. За за за. Окей. За итгэж чи тэгвэл энийг ингэж аваад. Мөстөө хэрэглүүлэл бас их гоё байдаг юм байна лээ тий. Чи. Ер нь л мөстөө болдог шүү дээ тий. Чи мөстөө болдог юм байна лээ тий. Сүүн цагаан л юм гарч ирлээ тий. За би мөсөө хийх. За халамцсан яриа нэвтрүүлгийнхээ эхний раундыг хойлоо барья тий. Хоббай. За. Эрсүүтээ савгаач байгаа шившиг тий. За их байна. Монгол улсын ардын жүжигчин хөдөлмөрийн баатар тэмээ төрийн сайхан лувсан шарам гэж одоо агуу хүний зэ охин. Тэгэхээр мэдээж уран бүтээлийн замнал бол өвөгөөс л одоо ихтлэлтэй болов гэж бодож байна тий. А манай өвөө ингээд хөгжмийн зохиолч тэгээд эмээ болохоор кино жүжигчин долгорсор ингээд юм гэдэг. Тэгээд манай ээж төгөлтөр орч. Тэгэхээр ингээд ерөөсөө гэр бүлээсээ одоо утамдан залгаж яваа тань шиг. Оо ямар гоё юм тий. Тий. Хөгжим бүжиг төгссөн тий. Тий хөгжим бүжиг бакалавра төгсөөд тэгээд соёс магистра төгсөөд. Өөтгөө ер нь хэр ойрсэн бэ? Ар мэдээч ачнар дундаас ер нь бол хамгийн ойр нь яг гэвэл нөгөө урлагийн болохоор зэрэг нөгөө нэг ижлэхэн нөгөө төрлийн мэрэгчлэлтэй болохоор зэрэг ай юу хөт юм нөгөө ярилцад суух сэдв ихтэй гэх юм уу. Тэгээ. Одоо хитнес хүртэлч байсан гэсэн үг үү гэж нэг. Өвөө ч нь одоо 8 жилийн өмнө гэхэр чинь тэгэл. Оо тгүүл маш. Нилээн том тий 30 мч өрцөн. Тэр биш тийм нэлээд том тийм байх. Сүулт нөгөө нэг бас нөгөө юу ятсан байсан шүү дээ. Маму наашрыг бас өгөөгөх юм царгалаад. Тий нөгөө маму наашр дууны 55 жилийн яа болоод тэгээд төгөлтрүү уур дээр гой ингэж найруулж хийсэн. Тэг ер нь нөгөө нэг төгөлтрүү уур дээр хүмүүс очил ямар ч гоо очил дандаа маму наашр төгөлтөг шүү дээ. Тий тэгээд бас гой 55 жилийн хаана зориулж тэр үед л өвөө яг өөрөө байсан клипэнд нь тоогсон. Тий, тэгээ өвөөдөө гоё сюрприз өрч ирсэн. Төгөлтөр хуурт дуртай болгох сэтэл бол угаасаа ээжээс үг ингл хар багаас л ингээд гитсэнд байхаас.
Тэгсэн одоо ээж чинь дөөрийн театрын төгөл төр урч концерт мастер байсан дуулаач. Тэгээ одоо тэр үед чинь одоо бүхэл одоо дуур анх нөгөө Орсын мэрэгчлэлтүүд ирэл дөнгөж тавьж исэн. Тэ бүр анх одоо энэ тоглож байгаа дууруудыг тэгэхэд Монгол талаасаа бол анхны хоёр ажилласан төгөл төр урч нь ээж тэгээд Саран Туяа гэд хоёр төгөл төр урч гэдэг байхгүй. Тэгэл ер нь бол гидсэнд байхаас эхлүүлээл мэдээж тэр чи өдөр болгон бүрдүүр мөр одоо өссөн жири юм сонсож байгаа. А дээрэс нь баг багта дандаа ээжгээд аваад ажилд нь очино. Тэгэл дөрийн театрын дөрвөр ингээл юм тэнд гүйдэг. Тэгэл тэндээс одоо хамаг юм л одоо бүр ингээл суугаал. Одоо аяц зохиогч гэдэг юм уу хөгжмийн зохиол тал руугаа ер нь оролддог юм уу? А тэр тал руугаа харин оролддоггүй. Тэрийг би бодохдоо ер нь эрэгтэй хүмүүс илүү зохион бүтээх хэрэгтэй. Байгласаа нэг тийм яг шинийг хийдэг тий бүтээдэг тийм болохоор зэрэг эрэгтэй хүн ер нь угаасаа тэгээд дандаа зохиолч нар тий альтертай зохиолч нар дандаа эрэгтэй гэж шүү дээ. А тийм мэдээж бас мундаг зохиодог эмэгтэй байгаал та. Гэтэ миний хувьд ягаад чинь их тийм зохиоч гэж боддгоо них бодож байгаагүй их тийм төрж байгаагүй гэх юм уу тий зүгээр гоё зохиолуудыг л гоё амьдлуулах юмсан гоё тоглох юмсан гоё хүмүүс төрөх юмсан гэдэг. Тэр нь тэр тал руугаа илүү юу гэх юм авьяастай гэх юм уу? Тэгээ хүмүүс хэлээд байт юм аа. Тэгээ өөч хөгжмийн зохиолч чи өөрөө хөгжим зохиогооч гэдэг. Тэгээ хоёрын хороод л хэдэр ч одоо нөгөө гоё тоглож бүр амжихгүй байгаа хөгжмнүүд зөндөө шүү дээ тий. Ингээд тий. Тэгэхээр тэр гоё хөгжмнүүдийг тоглох л одоо миний өөрийг сонирхол. Тий, сүүлийн жилүүдэд бол нэг уран бүтээл хийгээгүүд гэхдээ уран бүтээл хийхийг хүсэж байсан ярьж болохгүй. Хийгээд л яваад байгаа гэдэг шиг. Аа нөө одоо ингээд өөрийнхөө бас пиано скулыг ажилуулж байгаа. Аа мис пиано скул. Тэгээ. Тэгээд маш олон хүмүүстэд би ч одоо багшлаад бараг 18 жил болсон байна. Тэг. Оюутан махаас ахисуулаад багшлаа явцсан. Тэгээд бас тэр 18 жилийнхаа туршлагын үндсэн дээр сургалтын төвөө байгуулад тэгээ одоо 3 дахь жилдээ бас айгуус амжилттай сайхан явж байна. Тэгээд энэ хугацаанд айгуу олон хүүхдүүдийг бас ингээл сонгодог урлагтэй хөгжим дурлуулаад тэр хүүхдийн одоо хувь хүний хөгжил тэг хөгжмийн боловсралт нь бол хувь нэмэр оруулахар ингээд зүтгэе явж байна. Тэгээд мэдээж бас концертууд саяхан бас нөгөө 6 төгөл төр уртаг концерт тохилсон шүү дээ. 6 төгөл төр уур дээр 12 төгөл төр урч 83 Уу. Доорхсон биз тээ. Тий. Тэгээд гих мэдчлэн бол одоо ингээд уран бүтээлээ бол баян хийсэр л одоо. А яг ингээд клип гаргаад нөгөө нийтэд тээ үрсэн гэвэл ойрт тийм хийгээгүй. Гэтэ нэг юм хийх гэдэл. Дошаад. Дошаад л байгаа. За хоёлаа өнөөдөр Алтан гац ресторанаас нэвтрүүлгээ бэлдэж байна. Алтан гац рестораны маань хоол орж ирж байна. За тэгээд мэдээж тэгээд алахгүй хоол хэргэлж байгаа юм шиг байна. Хоолоо тий сайхан хоолоо идэж авъя тийм ээ. Тэгээ. За. Хоолоо дээр нь за. Тэгээ бас юм уу тий. Бич мөр нилийн ангад сангасан. Оо тий тэгэлгүй яах вэ? За тэрүүгээр манай Монжус компанита хамт ихэд ам нэвэл реклам. Ядаргат ам нэвэл реклам ихэд. Уу юу яасныг хараад авсных нь дэлбар дэс рекламад авъя гэж байхгүй. Monjuice компанитай хамтарч ажилладаг Monjuice компани маань Tasty гэж чавганы ундаа байна. Адам цуурийн нэвтрүүлгийн ивент дээрч. Аа, Orange Juice-уд байна. Энэгээр бол одоо Condition гэх юм уу, CRM компани. Аа, тий Condition брэнд байж ах жишээ нэг гээл. За Condition-аа уу шүү тийм. Condition-аа уу, Condition-аа ууж байгаа ба уунаа юу. Аа, яг үнэ. За хоёлоо гоё хоол өдий. Аа тийм анаас задлаарэ. Гур нилээсээ алхсан болохоор зэрэг. Тим байна. Тим сонь. Ами бас айгүй их тийм гадны орнуудаар айгүй их аялдаг те. Тэгдэг. Тэгдэг те. Тийм хобби юм шиг үлээ. Тий, ер нь айгүй хоббитай. Тэгээд бас нөгөө нэг ажил мэргэжлийн маань сайхан онцлог ба штэ те. Аа хүүхдүүдээ тэмцээнд авч явдаг. Гадагшаа та байнга жил болгол тэмцээнд оролцож байгаа. Тэгээ тэр шугамаараа явна. Аа тэгээ өөр шугамаарч бас явна. Тэгээ ерөөхдөө бол аялах бол амьдралынхаа гол зорилгыг болгоцсон гэх юм уу? Уу юм уу? Тий. За хоол аа. Энэ нөгөө нэг Ааз маягаар шарсан
хавирга баг шүү байна. За би энэ хоёрын эсвэл фудтэс нь тлээ гэж бодож байна. Яаж вэ? Махан жоох юм уу? Тэм. Юу яасан? Дуртай тэгтээ нэг юм хийж байна. Инста гоё юу шүү дээ. Унаа бай. Нэмэлт шүү. Хүүхдүүд тэмцээнд явуулна гэснээс яг өөрийнхөө карьерийн жилдүүдэд ер нь конкурс эднэрт ер нь орж ирсэн юм. Орж ирсэн. Ааха. Америк руу, Франц руу гэдэг. Тэстэй сая саяхан хүртэл би 4 жил орчод ирсэн шүү дээ. Оо тийм үү? Тий. Пиано доо гэдэг нэг 4 гарын зохиолоор Италид оролцоод манай хамтрагч Арина хамтдаа. Тэгээд 2 дуу харьцлаад ирсэн шүү дээ. Оо ямар юм бэ? Тий, би чи ерөөсө чимиг суугаагүй шүү. Тэмцээн оролтоод орно зөндөө юм хийж байгаа шүү гэдэг. Би зүгээр ингээд ачаад байдаг юм мэдээж. Барууны орнуудад бол одоо ингээд тий. Иймэрхүү сонгогдсон хөчмийн том том концерт үуч юм бол ингээд бүр стадионд хийгээл тий. Амар бодоо олгоол ингээд яваад байдсан шүү тий. Яг Монголд бол аюу хэцүү баг тий. Гэхдээ яг нэг хэсэг бол тийм байсан. Тэ одоо шал өөрөлдсөн мөлий. Одоо ер нь сонгогдตก тоглолтууд бол ер нь амар билээд нь битүү одоо ингээд айгүй хурдан дуусч дээ. Тэгэхээр хүмүүс ерөөхдөө сонгогдตก юм концертыг үзэх айгүй дуртай болчихсон. Тэг нэг хэсэг бол ингээд баг үздэггүй шахав тийм байсан. Одоо тэгтээ ер нь айгүй юу яагаал байгаа гэж надад зөвхөн тэгж ачглахтаад байгаа шүү дээ. Айгүй шүү. Анзя. Зя. Тэгт аймаа юу яасан те? Нэг айхтар ингээд зөв нээлттэй олон нэвтрүүлэг эднэрт орохгүй байж гэснэ. Тэвгэнэт бүр амар зориг гаргаад би л яг түн шиг нэг гэдэг нэвтрүүлгээс бол амар айдаг байхгүй юу? Аа. За төөөө яр шигэд би юу л айгаад орохгүй. Тэгэхээр чи яаж зориглоо яваа орчих вэ? Нөгөө нэг тэнэг зөрөгтэй гэдэг шиг. Уу яхаа өөрөө сориол үзье гэж бодсон. Тэгэл одоо бид нар чинь мэрэгчлэн угаасаа ингээд дандаа суугаал тоглож идэг юу болохоор зэрэг бас өөр байдлаар бүр тайцсан дээр гарч үзмээр шүү дээ. Бас тэгээд өөрийгөө бас хэр бас дуулт ийвэ гэдэг бүх юмыг л үзмээр гэсэн. Тэгээд би дээрээ дуурсаж гэдэг шиг. Тэгэл үзсэн. Тэгээ гоё чаленд болсон. Үнэхээр амар хүнд угаасаа. Тэгээ бүр юуд орчвол гэмээр амар хүнд өссөн. Тэгэл гэтэл одоо ингээд яхад амар гоё. Тэндээс айгүй хэм сурж авсан байхгүй. Гоё. Өөчлөө. Өөрийнхөө сургуулийг байгуулад 3 жил болж байгаа юм байна. Тийм. Олон хүмүүс байна уу? Олон хүмүүс байгаа. Аа манай ээж бас багшлж байгаа. Аа сургууль. Тэгээ бас дахиад 2 багш байгаа. Нийтдээ 4 багштай. Ер нь ингээд манай хүмүүс гадагшаа ингээд тэнцээ явагдаанд өрхөхэд яваад ирэхээр агин мондөг сая сүүлд хүртэл манай тэр дүүгийн галаагийн шаннараас ч бас олон дэвцээ уралтаанд төрүүлж байгаа хэрэг хэрэгэлэх шиг ингээд манай хүмүүс тэр мондөг юм шиг байна тийм мондөг манайх ч нөгөө нэг школ нь орс школтай тэгээ орс школч нөгөө дэлхийд номер маань шүү дээ ер нь бас тийм байлаа ер нь сонгогдตก урлаг бол орсод бол тийм болохоор нөгөө нэг Орсоос бид нар школ авцсан болохоор зэрэг хэд гараараа юу сайн байдаг. Тэгээд дээрээс Монгол хүмүүстэй авьяастай. Тий. Бүр нэг байгалийн гоё авьяас идэв шүү дээ. Тийм тий. Ингээд урлагийн гэр бүлд ялангуяа ингээд дээрээс нь тэгээд бас юм тий. Сонгодог урлагийн нэрвэ школтой ийм гэр бүлд өссөх хүмүүжил олох гэдэг бол бас тэр болгон хүн болгонд бас тохиогд байдаг аз завшаан бол бас биш л байх. Оо багтаа бол нэлээд хөтлөхөнтэй. Цэцэрлэгээс ихсүүлэл дуулж хурдаад концерт нэртэнд ороод тэгэл ер нь нэлээд хөтлөхөнтэй. Аа тэгээд яг нөгөө сургуульд орсон эхний жилүүдэд бол нэлээд иршүүд гэсэн ер нь бол. Тийм нэлээд иршүүд амар юм хөтлөхөнтэй юм. Тэгээд нэг дуун данг мангасаа ийм гайг болоод тэгээд арай хэвхтэй л болоод тэгээд аа юунд бол яг хөдөлгөөнтэй хөвгтэйсэн их тийм дарух марх юм бол хөвгт байгаад.
Нилийн хөдөлгөөнтэй. Тэгэл ингээд тогтчихсон гэсэн. Тэгэл тогтчих гисэн. Гэтэ одоо ч тэгэл баг тогтоогүй дээ. Сахилахгүй хэвээрээ дээ. Би зүгээр тэгж ботоод байдаг юм. Өөрөө ингээд карьер хөөж явж байгаа юм шүү дээ. Тэгин готой ингээд багш болоод ирэхээр тэр нэг өөрийн карьерт жоохон зогсоод тэгээд илүү хүүхдүүд рүүгээ ингээд яваад өгдөг юм шиг санагдаад байдаг. Чамд тэгж санагдсан юм уу? Ба ер нь тийм. Ер нь бас ингээд хослуулж л явахгүй бол бас дандаа багшлаа суугаад тахаар бас нөгөө уран бүтээл нь хаягдаад ч юм уу ингээд идэв лээ. Тэгээд жишээлбэл одоо Facebook дээр жишээлбэл зөндөө хүүхдүүд намаа дагаад тэг ингээд харж байгаа тэр ч мэдээлэл авч байгаа. Тэгэхээр ингээд хамаа намаагүй юм бас шеэрлж ин тэр гуу олчж байгаа тэр хүүхдүүд чинь ингээд үлэрлээд дагж байгаа шүү дээ. Багшаа гэж зарим нь болохоор зүгээр төгөлдөр урт туртаа хүүхдүүд ингээд дагддаг тэг айгуу тийм юм байдаг. Тэгэхээр нөгөө тэр мэр талаасаа жоохон юм юу та бол тодорхой хэмжээгээр одоо юу гэдэг юм зүйн зүртэй гэдэг л юу гэдэг лээ. Тэг. Төгөлдөр хуурч яг энэ мэрэгчлийг эзэмшээд явж ирсэн хамгийн гоё аз жаргалтай зүйл нь юу юм бэ? Аа, за ер нь л бүр хамгийн гоё аз жаргалтай хэм бол нэгдүгürt нөгөө өөр авж байгаа мэдрэмж нэг үгүй бай. Тэг. Тэгээд өөр авж байгаа тэр мэдрэмжээсээ тэг тэрий чинь бас нөгөө ингэж суурд бэлтэж гаргана гэдэг чинь тэр процесс амар тийм бас амаргүй шүү дээ. Айгүйх хатуу ажил төвчээр тэгэл заримдаа шантармаа. Тэг тэр болгоныг даваад гараад ирсэн тэр нөгөө перформансын тэр мөч хамгийн гол жаргалтай гэдэг. Яг одоо тоглох мөч. Өөрийнхөө мэд эхлээд өөрөө гоё мэдрээд өөрийнхөө мэдэрснийг хүмүүст яг мэдрүүлээд тэр мэдэрсэн нь ингээд надад эргээд мэдрэгдэнгүүт гэх юм уу хамгийн гоё жаргал. Чавцдагчмөсд бол манай дээги тийм. Тэгэнгүүт яг төгөлдөр хуурчаар ингээд яг ингээд солоор өгтөл хийгээд ингэж байгаагаар бол баг манай амир. Чин багш байгаа тийм. Харны ахтайс энэ сүүлргээ бүртэг хийгээл ерөөхдөө нуруугаа ууц гэдэг шиг. Яахан нуруугаа ууц. Клип хийхэр чинь бүр төвлөр ураа зөөгөл нөгөө ийш тийшээ. Би яж хахад амар тийм нөгөө юм зүгээр нэг хийхгүй заавал байгаль дээр заавал энлэр гэл ингээл тэгэд тэгжиж санаа амардаг. Тэгэл хэрвээ зураг авалт таалагдахгүй бол дахиж авдаг мэддэг бүр ингээд амар бүр ингэж ингэж нухаж хийд гаргадаг гэх юм уу. Тэгэд нөгөө тэрэндээ ч угаасаа өөрөө тихгүй л бол угаасаа яахгүй тийм цантай болохоор гэдэг шиг. Тэгээ сүулт тэр хоёр төгөлтөр хуур зөөж яваад тэгээ тэр клипний ард гараад тэгээ за хөрөнд тагч хэсэгтээ клип хийхгүй гэж нэлээ хаширсан. Одоо дуу мууны клип бол амар штэ тий. Хүн өөрөө бие очиод ингээд очино. Тэгээ дуулчин дүрсээ авах болчин. Тий, тий. Тэгэл ер нь тэгээ бас төгөлтөр хуурыг бичүүлэх ч гэсэн айгу амаргүй. Яг зориултын студ бас манад хойд байгаагүй. Тэгээ одоо бол бас гараад ирсэн. Бах тэгтэл яг ингээл мэрэгжлийн тэр яг сонсдог тэр саунд инженер гэдэг нь нарийн юмнууд амар хэрэгтэй. Байдаг тий тухайд тийм юм бас хүмс шүү дээ тий. Ялангуяа сонгодуурлаг зүтгдэг уран бүтээлчид болвол нөгөө хувийн амьдрал нь нэлийн хоцрод байдаг юм шиг санагдаад байдаг тий. Чинийх бас адилхан уу? Хоцрол явж байна уу гэсэн. Хоцрол явж байна. Хоцрол явж байна тий. Тий одоо найз залуутай байгаа. Тий тэгээд тийм. Үргэлж найзлаад явж байгаа. Тий. Амар олон жил сурчдаг шүү дээ. Тэгээд хэдэн жил сурсан бэ яг? Оо тэгээд 16 жил. 16 жил сурж байгаа нийтдээ. Тэгээд дуурт балетийн концертмейстраар ажиллаж исэн. А орчсон сургалт өгөлтөр уурын багш. Багшаарайг олон жил ажилласан. Хөгжин бүжигт бас багш ассан. Концертмейстер багшаар гээд. Тэгээд одоо ингээ хуваараа ажиллаж байна. Зарим хүмүүс одоо тэгж ярих юм биш үү? Эрт хүнтэй, эмэгтэй хүн ялангуяа эрт хүнтэй суухгүй бол жоон хашин болчдаг энэ төр гэдэг. Тийм болоогүй үст. Тийм болоогүй. Стоп болоогүй. Тэгтээ би ер нь нэг тэрний эсрэг байдаг швэ бас.
ер нь бол баг сайхан ингээд явж байгаа те үзэх юм аа үзээд хийх юм аа хийгээд өөрийгөө өшөө гоё ингээд явж байгаа нөгөө барууны гэдэг шүү дээ те тэгээ барууны сэтгэл гэдэг шиг тэгээд бид чинь бол ер нь баг 30 нилэн гараад 40 бүч хурж байгаа заа нэг үнтэй сууй юм байна. Тий. Би яг тэр тийм сэтгэхүйт их юм уу? Ер нь гэхдээ манайхаа ер нь сонгодог ер нь тиймэрхүү шүү. Бас хөгжмөд байгаа тийм билч тийм л. Тий, манай галач бас яддаг шээ шүү. Тэгвэл үнтэй суухгүй явж явж гэснэ гин гин сэтгэл ерөөсөө бүөөл юм болоод. Доотлын ханг яа. Тий, доотлын ханг явах гэдэг нь суух. Тэгэл явцсан шээ. Тэгээ ер нь бол тийм нэг бас зав байдгүй тэгэл нөгөө нэг зүг энгийн үеэр чинь за ажиллаа хийн. Тэгээд суул цаг гарлаа орой боллоо. Тэнгүү чинь давтна гэж юм биш үү? Тийм үү. Заавал давтах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэгэл бэлтгэл хийхгүй бол угсаа хөгжим чинь тоглохдохгүй шүү. Тийм болохоор зэрэг тийм. Тэгээд дээрэс нь бас нэх ингээл аа хүмүүс суумаа гэж нэг сүрт боддгүй шүү. Тийм шээ. Тоглолтөр хуурн. Тэгэл зарим нь бол ингээл. Тэгэл гадны бичлгүүд гарч ажиллах. Ингээл яг ингээл амар ингээл балбал ингээл ингээд юм. Яг гар барьна гэж байд юм уу? Аа, за яг тэр нөгөө клип энтер хийж хаад бол барь нь штэ яах вэ? Гэтэ гар барьна гэхээр одоо тэр чинь ингээд угаасаа ингээд тоглоор доош тоглол дуурдаг юм. Тэгэхэр тоглоно л гэсэн. Ямар нэгэн байдлаар тэгжэл дарна. Тэгвгүй ямар хий зүгээр ингээд яваад ийн гэж бол байхгүй л тээ. Тий. Тэгэхээр ингээд асар олон давтаж байж тэгж гартаа оруулах юм зү? Тэгнэ. Тэгнэ. Тий. Ялангуяа тэр бүр ингэж мингэж амар ихтэй тоглохынд бол аюух татна гэсэн. Би яг та нари гараг одоо ингээд хөгжимчдийн гараг ингээд гахаад идэх юм. Одоо ялангуяа төгөлдөр хүрт бол яаж энэ 13 ингээд зэрэг ингээд ажиллаад байдаг юм бэ те? Мен зэнийх бол ингээд энэ минут нэг тийм сүтэй шахтар хөдлөхгүй шүү дээ ер нь бол. Ингээд хөдлөхгүй юу? Нэг ингээд айх ба хөдлөөлөхгүй байгаа юм чи тэр чи тийм үстэ үсрээл нэг юм атгана уу гэхээс биш тийм тэр нөгөө нэг юу тэг энэ яг нөгөө багасаа сурна те ингээд олон жил систем бүр ингээд ялбахаас нь эхлүүлээ сураал тэгээл ингээд олон жилийн юуны үндсэн дээр л юуны тоглогдсон штт те энэ хуруу гар чи ингээд хөдөлдөг болно тий тэгээд ер нь бол хуруу гараа хөдөлгөж авах чин тэр нөгөө тэрхний нөгөө юу мөн зөнгөрөл мөн нөгөрөл дэгүүлсэн гэсэн штт нэр нь тийм тий ирт зүнж байна. Тэгэхээр ер нь бид нар бас ингээд тархинд бол ингээд бүр ингээд хөшм алтлал байхаар байгаа үст тэр. Нөө янз бүрийн зөөнөх мартах тийм юм бүгээр нөгөө гар амар хөдөлж явах хэрэгтэй юм байна гэдэг. Тийм болохоор нөгөө хүмүүс одоо бүр хөш настай болсон ч гэсэн нас нь жоохон явсан ч гэсэн төгөлдрөөр сурж ивэл бол айгүй зүгээр гэж нэрээ бас үзэгчтэй л. Ялангуяа сонгодог хөшмийн хүмүүс бол одоо ингээд өөрийгөө нэг сонгодог гэдэг нэг юм хар багасаа ингээд нэг юм би бол сонгодог их сонгодог урлагийн хүн гэдэг ингээд бүр нэг юм эрүү дээгүүр явсаар одоо бусад урлагаас бол ялтж байхгүй л дээгүүр сонгодог гайхалтай л урлаг шүү дээ нэг ийм эрхэмсэг юм ингээд хар багасан суусаар байгаад зүгээр яг нэнугөө хэлэхэд ийм тэг олон нийтийн коммершл урлагийг нэг тийм авч хилцэхгүй тоодохгүй тэгээ тэднийг нэг тийм жоохон мяалх маягтай нэг юм сууцсан байдгийн юм шиг санагдаад байдаг. Аймгийн үед тийм үу гайгүй юу? Гайгүй. Би нэг тийм амар тэгэл ингээл мэдэрч тэр чинь нөгөө хөгжимч өөрө тэр төгөлдөр урч өөр аймаг гоё штэ тий угасаа байж байгаа нэм гоё юм дээр ч удаа тэгээ олон жиллээ чахар чинь юм болно угасаа нэг юм прайд гэдэг чинь бахархал төрөд байдаг байхгүй нэг юм те нэг юм жоохон бардам юм юу ингээд төрдөг тэг дандаа тийм одоо юм бол дотор байнга ичдэг а зүгээр бусад одоо урлагийн хувьд гэх юм бол энэ чинь бүгд л өөр өөртэйг нь зоригтой урлаг шүү тий те одоо хошуу урлаг бол тийм нийтийн дууны урлаг бол ийм гэл тэр чинь тухайн одоо хэрэгцээ тэр юу бүх юм аа ингээд одоо зориулт нь өөрт тэр чинь яг тэгэхээр тэр зориултаа гагой хангаал тэр яаж авал тэр тэр урлагийг заавал ийм гэд би бол сто төгтгөө тий а тэг шаардлага гэж юугаар зүгээр нэг хобби сонирхож юудгаар бол өөр ямар урлаг дуртай вэ ер нь бүхэл урлагийг сонирхно нэг яг ингээд нэг тэр энэ гэл нэг амар тийм нэг чиглэл барих нэг техник дургүй тэгэл хошоо урлаг бол хошоо урлагтай дуртай те үзэх одоо нэг заримдаа нэг гоё гардаг штэ те ер нь тийм шок хөш юм их дуртай тэгэл бүхэл төрлийн урлаг
90 оноос ч гэсэн сонгодог урлаг бас нэг жоохон гутаагаал ингэж яйж байгаа л. Сая тэгэл нэг 2000 оны сүүл үеэс эхлээд манай энэ дуучид юм том том конкурс Чайковский төрүүлж орж ирэл те. Тэгэл эргээд нэг амар гоё сэргэх шиг боллоо те. Тэгэл тэгж хараад байдаг. Тий, одоо ер нь бол хамаагүй гоё сэргээд ер нь бас шал өөр одоо ингээл айл алхам хүүхдэд төгөлтөр уур сурах хэл зардаг болсон ба шүү дээ. Тэр бүр айгүй гоё аахгүй тий. Тэгээ тэр төгөлтөр уур сурна гэдэг чинь зүгээр нэг хитэй тоглоос сурчих асуудал биш байхгүй юу? Тэр чинь ингээд тэр хүл бүтэн бие хүнийг төлөвшүүлж шүү дээ. Тэ тархийн хідэн дах одоо хөвчүүлж тэр ой тогтоолт тэ одоо юу гэдэг нь хаарл төвчээр ингээд бүх талаас нь тэр хүүхдийг мөөжүүлж шүү дээ. Айгүй гоё ингээд тий. Тим учраас одоо бүр айл олгон л бүр нэг айл тэдүү хүүхдэд бүгдэнгийн л төгөлтөр уур сургая гэдэг болсон. Одоо манай эцэгчүүд тий бүгд ер нь нийтээрээ тийм болцсон. А тэгээд одоо балет тоглож гин дөрийн театр ч юм цөөхөн үнтэй гэсэн шүү дээ. Тэгээд ер нь нэг сонгодог тоглолт ингүүд баг үзэл нөө хошин шүг ингүүд үзэл нэг тийм үе. Одоо шал өөр болцсон. Балет унтнуур тоглолтлаа ингүүд техний өдрөд билетэн зарагддаг ч юм. Тий. Тэгээ яг бас таны хэлэх гээд байгаа юм болохоор зэрэг яг ингэ сонгодог уурлаг ингээд бас үнэлэгддэг байгээд гэдэг тий. Ер нь бол тийм бас ингээд айгу харцсангүй баг үнэлэгдээд байдаг тий. Нөгөө илүү их нийт төгсөн дуучид ч юм уу эсвэл жүжигчид нүд нь илүү их үнэлэгдээд тий илүү стаар байгаад. А яг сонгодог уурлагийнх нь нөгөө мундаг хүмүүс нь л олон жил ингээд хөдөлмөрлцөө олон жил яц хүмүүс нь бол үнэхээр хажууд нь бол баг үнэлэгдэх нь үнэн. Тэгтээ бас нөгөө нэг бид нар өөртөө бас юм хийх хэрэгтэй л доо сонгодог уурлагийн хүмүүс одоо илүү түгээхийн тулд те илүү үнэлүүлдэг болохын тулд өөртөө бас илүү сайн менежменттэй ч юм уу илүү ийм жоохон шинжлэх сэтгэж ч юм уу ажиллах хэрэгтэй л бодож шээ. Өөртөө бас аюу сайн ажиллах хэрэгтэй. Тийм байха. Тэгэд яг миний саяны тэр яг гэдэгсэн санаа тэр байна. Жишээ нь төгөлдөр хуурч гээл тийм гот. За нэг бол дуурын дуурд очиж ажиллана. Нэг бол одоо хөгжим бүжигтэй ч юм уу соёл урлагийн сургуульд энэ соёл урлагийн сургуулиудад очиж концерт мистерээр ажиллана гэх юм уу, багшаар ажиллана гэх юм уу. Нэг ийм л нэг орон тоонууд ингээд байгаад байгаа байхгүй. Тэгтэл яг хөө тэр дотроос сугарч гарч ирэн гутаа яг соло урлаг бүтээл хийгээд өөрөө тэр клипментийг бийгээд ингээд гутаа өөрийнхөө карьерийг өшөө бүр яг тий дэш нь ингээд яах хэр боломж болцоотой хүн гэвэл бас цөөхөн шүү дээ. Хэцүү бах. Хэцүү. Бас яг бас хэцүү. Гэтэ хэцүү гэдэг юм бол тэгэл бас л та гэдэг. Ядарч нөгөө тийм биш тийм яг хийл бол бас гай боломжтой байх тах тийм. Тийм. Арай явчихын тийм. А нэрэ хамгийн бас тэр гол юм нь би ингээл зовцоож ингээл одоо уран бүтээл гарах юм шүү дээ тий. Тэнгүүд одоо дуучч юм бол ингээл дуу гаргаад тэр гү дуугаараа ингээд энэ тийм тоглоод ингээд юу хийгээд явна шүү дээ тий. Яа одоо тодорхой хэмжээгээр бас ашиг орлогоо олоод явна. А тэнгүүд миний хувьд тийм ерөөсөө байдгүй байхгүй юу. Ноо нэг тэр төгөлдрөө уртай газар гэж ерөөхдөө ихэнх нь бараг байдгүй тий. Одоо харин харьцангуй байна. Гэхдээ байсан ч гэсэн хизээж тэрийгэ хөглдгүү ч юм уу ингээл нэг юм за авал нэг юм асуудалтай. А тэгээ би бас төгөлдрөө урзаа өгөөд л нотын төгжрээн ямар ачаанаа гэж явчихлаа. Нэг нөө ямар сайдаа нэг амжиргаа цагаантай уулуул зүгээр ч юм уу гэд бодчихсон байхгүй нэрэ. Тэгээд нэг төгөлдрөө ураа зөөж бас явж үдсэн нөгөө юу хийсэн юм зөвхөн шиг. Үнэхээр хэцүү баг тэгж явж ирснээс баг яваагүй дээр байгаа юм чи ер нь бол тэр төвчрэн тэр том хөдлмийг ачаал ингээл тэгэл очоод юмаа залгаал юу бүгэл ингээл ерөнхийдөө жоохон ганцаардсан гэх юм уу тий нэг жоохон хүчгүүдсэн гэх юм уу ганцаардсан гэх юм уу тий гол нь тэр хөдлмийн асуудал бас юм тэгэхээр энэ нэг тоглолтын асуудлыг бас нэг айгүй гоёор шийдчих нэг шийдэл олчвол бас олон зүгээр л лувсан шар ухаан охиныхон Охноос нь төрсөн юм аа? Хүүгээс нь төрсөн. Аа, охноос нь төрсөн. Аа. Тий. Охноос нь. Аа, зүг. Аа, аав чинь ямар мэдлэг юм бэ? Аа, маань болохоор зэрэг Монгол улсын дулааны инженер хүн байдаг. Аа, бүр тэс өөр мэдлэг юм. Тий, Монгол улсын зөвлөх инженер гэж байна. Танах гэр бүл хэдүүлээ ихэс? Ам бол дөрвөлээ. Тэгээд би дээр нэг ихтэй. Тэгээд хоёлаа. Хоёр өх. Аа, тэр дунд юу юунод юу гэж байгаа юм нөхдөд урлагийн хүн байгаа юу байхгүй тэр дунд
байхгүй хоёулаа хэрч одоо манай их ч болохоор зэрэг сувлэгч мэрэгчлээ. Тэгээд тэгээ би аа. За. За ингэ хийгээл тийм юу маягтай л явчихдаг юм хэрэг. Адам цуу ярэний нэвтрүүлгийн ивент гэдэгч. Би ерөнхийдөө нэг тийм найх бас олон найзууд олон хүмүүсийн дунд мунд байх нэг дуртай биш жоохон зочигддаг маяг юм болчихдаг. Тий, тэгээд нөхөрлийн тал дээр бол айгүй үнэнч. Тий, цөөхөн найзтай, тэгээд тэр цөөхөн найзтай айгүй гоё үнэнч байх юм байна. Тийм юм болов гэж боддоо шүү. Айгүй тийм нэг сэтгэл зүрхнээсээ гоё. Найзлдагтэй. Хүний хувьд тэгтээ ингээ харахад уйдгартай ч гэсэн өгчөмжтэй хүний хувьд үнэхээр гайхамшигтай хүмүүс өтер. Гоё. Хүнлэг. Тэгээ угаасаа хөгжимчөө өөрөө нэг юм хүнлэг болгодог шүү дээ. Тий, бүр цаанаас нь ингэж юм. Тэгэхээр тийм хүнлэг гоё хүмүүс ээдэ шүү. Удартай ч гэсэн гэдэг. Хүмүүс ингэдэг оо би нэг ингэ 2-3 ая ингэ зүгээр сурчий. Ингэ юм дээр ингэ цээжлээ те даралтан дээрээ цээжлээ болноо. Сурчиж болно ямар ч юм. Тэгээд дараа нь тэр хүн чинь нөгөө байнга тоглохгүй байгаад хаар мартын шүү дээ. Тэгэхээр эргээд дахиж нөгөө санаг байхгүй. Юу вэ? Яадаг вэ? Одоо нөгөө багш байхгүй бол дахиж нөгөө тоглож чадахгүй гэсэн. А нодороо хараа сурчих юм бол тэр чинь нотоо уншаад те онл монл нэг тийм хэцүү юм биш байхгүй. Тэгээд тэр хөгжмийн онлоо мэдээд ингээд нотоо юу яагаад сурчих юм бол дараа нь тэр хүн сурсан юм аа мартлахад эргээд нотоо хараад оо гэж шууд тоглож эргээс сэргийг. Тэгэхээр тэр бол тэр байгалийн сонсоо тоглодог нэ тэр ямар ч алдартай хөгжмийн зохиолч заавал нөгөө юу гэн судалсан тэгжиж тэгэл баг. Тий. Тэгэхээр би бол тэрний айгүй эсрэг гэх юм хэрэгтэй. Заавал нөгөө нэг юугаа үзэх хэрэгтэй, онлайн үзэх хэрэгтэй, үсгийн сурах хэрэгтэй, дүрмийн мэдэх хэрэгтэй. Тий. Тэгж жаад а тэр цаашаа тэр өөрийгөө яаж хөгжүүлэх нь бол өөрийнх нь. Саяхан нэг сошиал дээр нэг юу гараад бичлэг гараад дараа нь тэрний залхамжлал халаа бас нэг Америкт болсон нэг одоо тэмцээнд юу ягаад нэг хүүхдэн төрүүлсэн ч илүү яасан ч гэлийн оролцсон гэж шуугамлаад нэг бүсгүй тухай нэг багшийн тухай гараад сошиал дээр нэг бөө сэрвэ бөө юм болохгүй юу. Тэгээ би зүгээр тэрийг ингээд ажиглаад ингэжсэн чинь тэр багш бол нэлийн юм ширүүн багш байсан л та. Ингээл хүүхд төдөг загнаал та. Чи тэгэлдэ чи ингээлдэ гэж ингээл загнаал. Ер нь хүнийг тэгж сургадаг юм. Тэгж сурах. Одоо миний хувьд бол тэгж ингээд дарамтлаад тах шиг хүн яа сурах юм бэ? Тий. А би ч гэсэн бас яг тэр тал дээр бол яг нөгөө эсрэг байрсан шүү дээ. Нөгөө нэг одоо тэгээд одоо тэр хүүхд төд чинь шал өөрлөлтсөн. Одоо нийгэм те. А нөгөө тэгж за бүр ингэ аль загнаал яа тэр бол одоо айгу бас одоо миний хувьд бол айгу буруу гэж боддог. Яг нөгөө багшийн хувьд гэх юм. А тэр хүн ч өөрөө а яг загна мэдээж уурд загнах үе гарна те мэдээж нөгөө ингэ болохгүй байгаа юм дээр хилэн уурлан заримдаа тийм үе гарна. Гэтэ ингээд яг зааж ахтаа одоо чөлөв жоохон ийм дээрэнгүү өнгө айстай яриад байгаа байхгүй те одоо нэг ийм шууд ингээд хуу хүнрөө дайрсан нэг ийм одоо юу гэдэг жоохон бүдүүлэгдэг юм да. Тэгэхээр тэр хүн чинь хүүхэд чи өөр хой хүн байхгүй. Тэгэхээр тэр хүүхэдтэй хүндэтгэлтэй харьцах хэрэгтэй байхгүй. А үнэхээр болохгүй юм ийм болохгүйгээр хилэн тэгээд гэхдээ уурална. Тэгтээ нэг арай нэг хүчтэй юу байна. Тэгэхээр тэгтээ ерөөхдөө бол тэгж загнаж, зандарч, тэгж дарамтлж цаана гэдэг бол ер нь бол дими зүйл. Тийм баха. Би ер нь гайхав. Намаг нэг баг байхад би тоондо үнэхээр алгуур байсан байхгүй юу. Тэгсэн чинь намаг тийм алгуур байхад манай том ах загнаал намаг нөгөө тоогоо хийж чадсангүйгээл тархи руу ингээл манай аав хэсэг хар суужснаа тэгжсэн байхгүй. Миний хөө одоо наач та наач энэ чишээр нэг тоо бодохч хүн биш хаадаа тэгээ наа номоош ямар цохоо толгоор нь орчдөг бол хоруулчихсан тэгээ ч юу н сурахгүй байхаа гэж хэлсэн нэрэл би тоо сураагүй л дээ. Тэгээ хэцүү шүү дээ. Харин тий Яг уу хамгийн гол нь тэр нэг тэр хувь хүний хүндлэлийг тэр нэг хэмжээ зураас гэж юм байдаг швэ. Тэрийг ерөөсөө тааруулж болохгүй. Тийм. Тэгэхэд яг мэрэгжлийн өнөөд төр бол бид нар ч зөндөл загнуулна л та нэг юусийг үзэх үү гэдэг швэ. Гэтэ хизээч одоо бүрт амар тийм бүдүүлэг байдлаар бол манаа багшлаа намайг тэгж байгаагүй. Тэгж одоо уралсан ч гэсэн очиртаа уралсан тий. Тийм учраас би ч гэсэн бас яг бүгд үүтэ бас одоо захтаа тэгж л.
Ялангуяа сүүлийн үед бол ингээд үеийнүүдийн талаар их ярьдаг болчихлоо шүү дээ. Тий. За Z generation гэсэн одоо сүүлийн үеийн хүмүүс бол одоо яг ялангуяа чам дээр хичилж байгаа хүмүүс бол одоо нэг альфа үеийнх нь байх бах тий. Тэгээд тэднэрт бол бүр айгүй хэцүү харилцааны хувьд хүртэл айгүй хэцүү болчлоо гэдэг нь шүү дээ. Тийм тулгарч байна. Гайгүй. Гайгүй. Ерөнхийдөө би нөгөө манагч 6 настайгаас дээш авдаг болохоор зэрэг 6-атаас дээш хүүхдүүдийг бол жинхэнэ нөгөө нэг учрын нолоос орцсон тий. Яаж чиглүүлж яаж нөгөө юу яах. Тэгээд манагч нөгөө ганцаарчсэн хичээл болохоор зэрэг нөгөө хүүхд толгондоо ингээд тулж ажиллана. Тэгэхээр ерөнхийдөө бараг сэтгэл зүйч болцсон мэдээ. За энэ хүүхд ерөнхийдөө ийм хүүхд юм та. За энэ хүүхд ингээд ажиллана. Тэгээд ажиллая гээд. Тэгээд айгүй сайн нөгөө найзлах хэвээр тед нартэй. Айгуугаа илэн талангуу ярилцах хэвээр амар оо итгэлийн олох гэдэг юм уу те. Тим байгаад тэгээд бас гоё ингэж дандаа нөгөө гоё догдлуулж гоё юм нөгөө эрг югаар айгуу гоё юу яач те. Заримдаа одоо тавтааг мовтааг ирээл амар уур мөргмөр үед л шв. Тим үед нь яадаг ч одоо чиний өнөөдөр юу нэг хөгжим тоглолт өдөр юм шиг байна мэн өдөр гэл те. Айгуу тим тий айгуу уур мөр юм хаяа жоохон фаны болгоод ч юм уу те. Тэгээд тэгж мэгээд харьцаатай хара хүүхдүүд төр нээр хөөхөн тэгэд тэр өөртөөх нь ертөнцийн тэр шал ондоо болцсон. Тэгээ одоо манайх нөө маарчин жил болгон тайлан концерт хийдэг. Тэгээд сая одоо хийх гэж байгаа тайлан концерто 2 дугаар эмнэлгийн одоо имж сувилагч нарт зориулж тоглохоор болж байгаа байхгүй юу? Үн цаа. Тийм тэгээд тэр хүмүүс ч наал ингээл өдөр шүнжин л нэг айл өвчтөн юу гэл ингээл эмнэлэг бол угаас стресстэй газар шүү дээ имж. Аа тэгээд нэг цагч болго гоё төгөлтөр уурын гоё хөгжим хүүхдүүд маань тоглоо те тэр хүмүүсийг гоё ингээд сэтгэл зүйг нь аягүй гоё байлгаад өргөөд тэнд бас нөгөө хөвт чимчлүүлж байгаа хүмүүс нь бас ингээд байдаг. Тэгээд тэднэрт зориулж тоглож байгаа одоо нөгөө нийгэм тандсан те одоо бас ийм сайн үсийн гоё хөгжим тэмчилгээ сэтгэл зүйн хөдөлгөөн гэсэн тийм утгатаар ингээд тоглолтоо хийнэ гэд хүүхдүүдтэй ярьж байгаа байхгүй тэнгүүт бүр амар дуртай ямар гоё ингээд бүр ингээд жоохон хүүхд хүртэл баярлаад тэгээд би одоо нэг сайн үс хийх гэж байна сурсан юмараа сайн юм хийх гэж байна гэдэг дээр хүүхдүүд амар ойлгоод айгууд баяртай тэгэхээр одооний хүүхдүүд бол айгуун мундаг болсон байгаа байхгүй сайн үс хийх гэж байна гэдэгтээ айгууд тийм баярлаад тоглолоо тайлбарын үед яадаг юм бэ жишээ нь дуучтын хувьд ч гэдэг юм уу тийм ээ хамтлаг дуучтын хувьд бол ингээл за камертон бол жишээ нь voice to mail-ийг сонсдог байсан мэс ч гэдэг юм. Ингээл юм зөнд зөнд ярианд байдаг шүү дээ тийм ээ. А хөгжимчдийн хувьд за тэр хөгжимч шиг хөгжимч юм болж байгаа юм ч гэдэг юм уу тийм ер нь бодол байдаг байсан уу эсвэл бол зүгээр л яг өөрийгөө л хөгжүүлээ гэж боддог байсан. Оо тийм айдл хөгжимч зөндөө шүү дээ. Зөндөө аа. Тэр анх нөгөө би Юу нэг клип хий, уран бүтээл хий гэдэг санааг Максим гэдэг төгөлтөр орч идэх харбатыг. Тэгэд нөгөө MTV би MTV амир үздэг гэсэн угсаа багасаа ингэ л нөгөө нэг амтлаг дуучтай юу Максим Марвик. Марвика тий. Тэгэд тэр MTV үзэхэр чинь нөгөө нэг дандаа л нөгөө Backstreet Boys, Spice Girls гэл нөгөө тэр үе амтлаг дуучтай л клип үдэрчгээ гардаг гэсэн ш дандаа дуучт. Тэнгүүд нэг төгөлтөр орч ин клип бүр ингэ баян гарч ирсэн аахгүй. Тэгэд тэр нөгөө нэг Bumblebee гэсэн Тэгвэр амар эмоцтой тоглолт тэгэл стил мстилэн ч гэсэн айгүй гоё тий. Өөрөөр хэлбэл эрэгтэй юм болохоор айгүй гоёо тэр чинь. Тэгэл стандарт эмоцтой уусан тий. Тий. Нэг готик нэг Game of Thrones-ийг галтгсан. Тий. Амар гоё тий. Тэгээ миний нөгөө анх тэр Максимиг тэр MTV-гээс хараад нөгөө яг энийг хийх юмсан, яг ингэж хийх юмсан, ер нь яг ийм гоё стилтэй яг ингэж яах юмсан гэдэг нөгөө анх сэтгэлийг бол Максим гэсэн. Тэгээ одоо болт Максим одоо миний краш. Хивэрэл байгаа. Тий. Би бас Максимыг аягүй сонсох дуртай байхгүй. Ингээд нэг хэсэг бүр яг готик үзээд Game of Thrones-д ороод тэгж байгаа Максимыг олж сонсчихсан. Максим аягүй гоё. Бүр миний нөгөө нэг юу авдаг гэх юм уу? Урам зориг авдаг, одоо инспирэшн авдаг тийм төгөлтөр орч Максим. Аа тэгэд нэг Германы нөгөө Дэвид Гарт гэдэг бас хилч идэв шв. Них гоё юм, рок стилтэй. Них сайхан ч залуу. Гоё ч залуу гэдэг шиг. Манай Максим ч бас гоё залуу шв. Гоё стил стилтэй те. Тэгээ ер нь яг тийм хүмүүсээс тийм хөгжимчтөөс ингээд амар юу авдаг ингээд одоо. Одоо ямар нэг юм жоохон юу
гүнэлцэн яцсан үедээ ч юм уу тэр хоёрын өгчмийг сонсохоор нэг аим гоё ирчүүч ороал ингээл гоё ял. Танаа багш чинь нэр ямар төгтөг шиг тийм. Манай багш консерваторийн профессор багш, даа тунгалаг багш. Аа за. Тийм. Дэг багшаа. Тэгээд сая даа тунгалаг багш маань шамдраа цуглуулад шамдртайгаа нийлээд өөрөө санаачлаад өөрөө зохион байгуулад тэр нэг Монгол даах удаа 6 төгөлтөр ууртай концерт дээрийн театрт тоглож төв бүтээлээ. Та тэгсэн аавтайгаа амар адил юм болоо. Одоо ер нь ингээд севад байна. Хараас яваач гэж. Тэгээ. Нас яваа. Ер нь тэгтэй аюу айдлах юм болоод байна. Харин тэлсэн байна. Оо. Хаяа би бас өөригөө толин дарахаар яг надд их санагдаад. Харин тийм бай. Юу хэлээ? Таш шуба. Харин тийм. Тэгээ санагддаг багхгүй. Ер нь лувсан шалгуугач доороо одоо хичнээн хөөхтүүдтэй юм бэ? Дөрөв хүүхэдтэй. Дөрөв хүүхэдтэй. Тий. Тэгээд ээжийн дээр нэг ах байсан. Тий, одоо бол байхгүй. Аа тэгээд хамгийн том нь одоо ээж гэсэн. Тэгээд ээжийн доор хоёр дүү байна. Ягаад ч юм тийм алтан үеийн хөгжмийн зохиолчд тийм л овсон шарва тийм мөрдөржгүй наад зургийг нь хараал ин гэхээр тийм ээ тэр хүмүүсийг ингээл харахаар би их л тийм сүрдмээр тий. Тэр хүмүүсийг л за эднэрийг л нэг урлагийн хүн гэж хэлж болох байхтай гимээр тиймэрхүү зүгээр ингээд сэтгэлд хоногшсон байдгийн юг ер нь ямар хүн байсан бэ? Ер нь бол амар тийм хөвгөлтэй ер нь тийм айгу чөлөөтэй юм шүү дээ. Аа. Да бүүдэмсэн. Үзээ. Тий, тэгээд колонд айгу дуртай. Пиццайд нь ерөөхдөө айгу тийм нэг гоо юм залуу сэтгэлгээтэй гэх юм уу. Ямар сайн лээ тэр нөгөө имлэг төвтөлд нь би нөгөө пицца кола аваад явсан чинь манай найз гайхаж чичүүд ямар залах уу юм баг өөх. Намайг нөгөө залахураа захилцсан гэж бодоод гээ өгөө өөрөө дуртай гэд. Тэгээд гих мэдчлэн тэгээд заримдаа хаалж малчгаар айгүй гоё бүжиглэн. Тэг ерөөхдөө айгүй тийм хөвгөлтэй, тэгээд ийм чөлөөтэй, их тийм залуу сэтгэлгээтэй. Тим айгүй тийм харьцаад ингийн а яг заримдаа нэг сүулт нөгөө жоохон хөшрөөд чихмэлхэн сонсгоо олчаад нэг аа гэдэг нэг ааштай юм шиг байгаад идэг нөгөө хүмүүст жоохон сүрдмээр байсан гэж магадгүй. А ер нь бол яг ингээд ойртод ягаад үцхэр айгүй тийм хөвгөлтэй тийм. Би бол хоош ингээд хэлжсэн л бодоод хэлдэг. А тий тэгээс ухаараа тэгээс үн. А яг ажиллаа ингээд суугаад юм хөгжмөө зөхиогоос ухаараа айгүй сериосны амар тийм юу бүртээ юу гэдэг нэ тийм болно. А бусад ингийн үедээ ингийн. Тэгээ өөчн дандаа хоолой нь. Айгүй гоё хоол идэв гэсэн. Тэгээд тэр хамгийн надаа нөгөө тэр тэндээс нөгөө хамгийн суралцж авмаар юм нь ямар ч үед өөрөө айгүй гоё авч байдаг. Тэр нь бүр айн гоё. Тэгээ айгүй гоё хувц сунраач гэсэн ингээл бүх юм айгүй гоё авч явна. Тэг ямар сайн да ингээд жоохон ингээд төл мөлн муудцсан байж байгаад төшүүлээ явж байгаа байхгүй юу? Тэгээд би ч найзуудын төрч мөсцсэн ингээл явж байгаа гот яг тайз руу гарах болонгууд төрш хэрэггүй байл ингээл гараа явж байгаа байхгүй төршөөхгүй ингээд айгүй симбэр ингээд явах гэдэг шүү дээ. Тэгээд тэгэл ер нь тэр насан дээр хүн тэгж гоё бие авч явж ингээд тэг ялангуяа олны өмнө байдаг хүн тийм гоё явах хөстэй байна гэдэг тэр үеийнхний тэр гоё нэг юм чанар. Тэрийг л бүр ингээд авч үлдмээр ээ. Яг үнэ харин манай бүр тэр үедгийн хэл дээд үеийн ота ахмад үеийн уран бүтээлчд биш та одоо жишээ нь манай Сувдаа багш байна. Тэгээ цэрэн давгва байна. Тэгээл Мэндэвэр ихчд одоо Саран Туяа ихч гэн. Цоцоо. Тий, цогцломоо бай. Тэдний нэг юм бие авч явж байгаа байдал, тэр нэг юм ирхэмсэг байгаа байдал яг хойч үеийн энэг энэг ч явахтай чаавс. Бидний үеийн уран бүтээлчд суралцмаар юм уу эсвэл суралцаад ч чадахгүй нэг тийм зүйл байгаад байгаа шүү. Харин бүр нэг юм юу хийдэм те одоо ямар ч хэсэл тэрийг л нэг яамаар юм те яаж ирхэмсэг болох вэ хүмүүс ээ одоо яг ингэж байж ивэл те бие гоё авч явдаг те түрнээ нэг юм гоё бүр нэг юм яалтч байхгүй тэр нэг юм ирхэмсэг сүрдмээр байдал нь айгуу гоё те яах вэ амэ ямар ч хэсэл тэрнээс нэг жоох нэгч алтгаа бас аваад үлдчихвэл гэж бодоод идчихт юу юм харин тий тэгээд ингээд суугаад бас ингэ гэхээр чинь байн зайнд бас нэг жоохон зохгүй ч юм шиг тийм ямар ааш нүдэлцсэн болоо гэж харагдмаар ч юм уу тэгээд бас бид нар хитрхийн хүмүүсийн бодолтой ноцолтод байдаг гэж бас магадгүй баг. Ялангуяа одоо сүүлийн үед сошиал ертөнц ингээд
юм яасна. Хүмүүсийн бодол айгүй хамаатай болсон. Бодолтой нөлөөлдөг болсон болов уу гэж бодод. Энэ талаар юу гэж боддог вэ? Харин өстө тэгмээргүй байгаа маа. Ер нь тэр хүний юу бодож яах нь өстөө надад нөгөө юу ч даалтгүй ойлсон гэдэг шиг ер нь л хүн гоё өөрөө ороод өөрийнхөө хийх юмаа хийгээл тэгэл заавал хүн амт нь таалагдаал ингээд нэг байх шаардлагагүй. Тэгэл өөрийнхөө гоё хийх юм хийгээл. Гэтэ өөрийнхөөрөө байхаар аних дураараа ажиллаад ингэхгүй те одоо юу гэдэг чинь те. Ер нь тэр нэг хүний бодлоор энэ ингээд бодчихо тэр тэгээ бодчихё гэдэг бодлол бор хийчмаар. Хүн өөрийнхөө л одоо тэр юу ч нэг сааттай байхгүй бүр ингээд амьдралтай гээд сааттай те. За намаа ингэ хэлчих хөлөө тэгээ хэлчих хөлөө гэл. За тэр бодлыг нөх хийж чад хийхчихсэн юм а хийхэ болдог ч юм уу ингээд сааттай те. Яг гоо. Тогоос бүр тэрийг нэг ингээ тоохо болчих хэрэгтэй юм шиг. Яг. Түлстэ шал өөр хүн миний төсөөлжсэн нь шал өөр хүн байсан байх. Шал өөр хүн ч юм уу. Тэгээ нөгөө имлэг ярьсан чи имлэг тос нь бас нэг явдал гин цаанаанд орчлоо гэдэг. Имлэгт би нөгөө яг эргэж очиод яг тэ байжсан аахгүй. Тэгэл өөч ч нь ерөөсөө босчдохгүй тэнд ингээл бүр ерөөсөө бага гараа чөдлөгчдөхгүй гээл өө тийм аян гаваадаг маваадаг гээл ингэ хөвчихс. Тэгсэн чинь гаднаас нөгөө цооцоо гараад ирдэг хөөх цоцолмоогүй. Өөх. Нэг гоё юм ягаан юм ноолор нүдтэй гоё штэ тий. Тэгээд тэр чинь нэг үе найзууд юм чи. Тэгээ нөгөө юу яцсан баяртай цай барц ингэ орж ирсэн хөөхгүй. Тэгэл хаалгаар орж ирлээ. Өө чин зүгээр нөгөө саяхан бос чадахгүй гээд хөвчихс өмчтэй сөх гээл босаал ерөөсө тэрвэр үйлчлээл бүгэ суугаа аяг цай бүр ингээ хөнгөн шингэн баг дэгдэхнэ тэр. Тэгээд нөгөө нэг тэр үеийн хүмүүс би бинэ хараад ямар гоё хүч ордын тий. Тэр бүр айгуу тийм гоё гэсэн одоо яг ингээд нөгөө нэг бүр хөдлөгөө орж эхэлж байгаа байхгүй нэг өгөө яачих вэ? Бүр шал өөр болсон. Тийм тэр. Бас хөөрхий тий. Тий айгуу хөөрхөн тэр. Тэгээд үг их чаг өхнө өнтэй. Тэг. Ер нь тэгэл би хөгжим мүжиг өвөөгч 11 гэдэг 11 гэдэг гэсэн. Хөгжим мүжиг дараад өвгөнд очдөг. Тэгэнгүүт имээ намайг нөгөө Монгол бичгээр бичүүлдэг. Чи ерөөсөн мартаж болохгүй. Одоо орч үеийн юу нэг тэгээд Монгол бичгээр ном уншуулдаг гэсэн. Тэг чи цаг заавал нэг уншичаад яваг. Тэр бас гоё. Тэ айгуу гоё юу. Аа тэгэд өвгөнд айгуух номнод өгдөг гэсэн. Тэгээд тэндээс ингээд данда уран зохиолын үеийн номын аваал за уу би энийг уншичихэд ирэх гэл. Тэгээд авч явдаг. Тэ оюут тэр сурагч энэ тэр байхдаа л аюух гэж уншдаг гэсэн. А тэг сүүлийн үед нэг уншиж болохгүй бол. Аюух сонсдог болчих юм уу подкаст гэж. Ер нь ингээд өвөөгийнхөө бүтээлүүдээс одоо ингээд сэргийгээд тоглоё гэж боддгоо юм. А мэдээч боддог тэгээд ингээд яг төлөвлөсөн бас бүтээлүүд байгаа. Тэг юу нэл одоо ингээ гарах гад ингээд бэлтээд ингээд ятсан бүтэл үзэндөө нэг хөп гээл орол гарч гал. Тэг. Сэт хийлүү. Хийгээгүй. Харин тий. Тэгэхээр бас яг сүүлийн үед би жоохон ер нь уран бүтээл рүү бас ингээд орох тийм амар санаад ихсэн гэх юм уу. Тий. Тэгээд ер нь одоо ингээд ирчвдэ хийя гэдэг юм дээрэл. Тэгвэл баг сүүлийн жилүүдэд ер нь академи хай ажилд нэлээд төвлөрөөл. Тий. Тэрийгээ нэг бас бэлдөөний босгочгүй хэвчээ. Тий. Тэгээд тэр чинь өөрөө яг ингээ анх ут нээж байгаа тий. Тэгэл төрөөсний байр маяг гэл ингээл хүн анх нөгөө хуваарийн юм хийхэд юу шаардлагатай вэ? Тэгэл хөгжим мөгжим гэл. Тэгээд тэр чинь тодорхой хэмжээгээр бас нэг юм ийм тогтсон хөлтээр нь босгох гэж гэдэг шиг амар их цаг хугацаа орно. Тэгээ аюу хачаалтай. Угаасаа сургууль амар хачаалтай байлээ. Тэгээ өөрөө тий. Тэгээ мэдээж тэр том кино аваад ингээд олон тийм ээ гацтай зугалдаг гэдэггүй л хэрэг тийм ээ олон тэгэхээр мөнгө санхүүгийн хувьд тэр хэрэгтэй ихний хөрөнгө оруулалт оролтоо босгох юм шиг гэдэг тэр бол нэг юм басна. Нилээ юм басна тий. Тэгээл мэдээж зээл мэл гэл ингээд юм. Тий. Ашиг нь өгсөн үү? Аа ашиг одоохоор нөхөөгөө явж байгаа. Тэгтээ тийм амар авал алдагдл энэ төр бол байхгүй. Тэгтээ ингээд одоо жишээлбэл төлтөр хураа лизингээр авч байгаа. Аа тэгээс сар болгон одоо төлөөд явдаг ч юм уу те. Аа тэгтээ нөгөө миний өөрөө яг нөгөө мөрөджсэн нөгөө гоё. За ингэндээ суралтын хаан төвийн эндэ гэж хэлсэн ажил маань болохоор гоё. Тэгтээ нөгөө амар ачаалттай ч гэсэн
Нэг талаар энэ чинь бизнес хийж байгаа гэсэн үг шүү дээ. Тий. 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 Яаж ч бол бизнес. Тий. Өөрөлдөгтэй яг ингээд энэ талын бизнес хийхэд ер нь Монголд ер нь төсөл ажил надад юм уу ямар гэдэг. Аа, нөхцөл байдал нь мэдээж амаргүй. Тэгээд нөгөө ядж хаад нөгөө манайх чинь дуутай шуутай юм хөгжим болохоор зэрэг наазах нь нөгөө бэхтэй хөгцөө нөгөө шууд энэ тэнд ингээ офс доороо суучиж болтгоо. Заавал энэ тусгай объект байх хэрэгтэй. Нөгөө байнга хөгжим дуучин мэтэй гэдэг учраас. Аа, тэгээд хоёрдугаарт нөгөө ганцаарчсэн хичээл болохоор зэрэг өдөртөө цөхөөл хөгт авдаг. Тэгээд нэг багш жишээлээ. Тэгээд өдөрт чи нөгөө нэг хүүхэд 40 минут нэг хүүхэд орж байгаа ш. Тэгэхээр нөгөө 40 минут нь жишээлбэл 10 хүүхэд оруулаад суулгачдаг сургалт биш болохоор зэрэг тийм юутай. Цөөн хүүхэд авдаг тийм л байдаг. Тийм. Тэгэхээр бүр нэг амар ингээл бүр ингээл яг ортлог голоолог гэл тэгээд байна гэж бол байхгүй. Тэгэхээр. Тийм. Тэгтээ их гоё одоо юу хийж байгаа ажил нь өөрөө гоё ажил та тий. Хүүхдүүдийг хөгжмийн боловсралтай болгож байгаа. Эмэгтэй хүний талаас зүгээр асуухад. За одоо л хувийн амьдрал руу орж эхэлж байна гэж шүү дээ. Ааштай. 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 Ааштай мөлий. Тий ааш. Ааш нүдлэл. Амар тагдаг шиг. Тий ааштай. Юу нь бол юутай. Тий одоо харин сүүлийн үед гайг болох шүү дээ. Ааш уу? Тий. Яа. Мэдгүй гайг болоод нөө нас нь ягаад ч бас юу муу байдаг. Ер нь бол ааштуул ашлна. Гэхдээ их ихтэй бол айгуу тийм хөвгчлөлтэй, эрэг тийм байдаг гэж өөрийгөө боддог. Тий. Аа тэгэд аашлахаар бол бас нэг юм таалагдах юм байхгүй хөвгчсөн шүү дээ. Ингээд хэцүүл бэйдэг л гэж хэлээ л дээ хүмүүс. Нэг юм таалагдах сэтгэлдээ ийцэх юм айгүй тийм цөөхөн мөөхөн өдрөө гэл их тиймэрхүү ядраатай за байд юм шиг юм уу? Нөгөө би хөгжим бүж хөгжим чин хоёрын дүү ерөөсөө бит хоёр чи хоёр насны зэрэгтэй байхгүй. Тэгээд тийм хоёрын дүүтэй болохоор бас нэг хөгжимчийн амьдралыг гадарсах юм гэж байгаа юм даа. Тэгэхээр энэ хүмүүсийн нэг ажиглагдаад байдаг зүйл байдаг. Ийм зай завсаргүй сургуулалт сургуулалт тийм ээ ингэж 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 ерөөсөө л амьдрал нь тэр чигээрээ сургуулалт хөгжим сургуулалт хөгжим тэг тэг ингэдэг нэг юм яг нэг юм хэвчээ циклд орчиндаг ингэж явсаар байгаад тэгээд тэндээсээ одоо яг тэр нэг юм шаху хуваараас гарч амжсан уу? Аа, харин тэр нэг хуваараас гарангуутаа сургалт сургалт гэд явчихж байгаа байхгүй. Тий, тэгэхээр нөгөө тэрнээс гарч явахгүй болохгүй заримдаа бас. Нөгөө яг ингэ нэг юм юунд орчихор бас яг хэцүү. Гараад шал өөр хүмүүстэй, өөр ингэ ажиллая гэдэг, өөр төрлийн юм хийж бас явахаар аа гой. Нөгөө талаар. Ер нь бол ингэ зөвхөн ингэ л би өгчөвчнгээл нөгөө өгчмнийхээ л ард суугаад байхгүй. Ер нь ялангуяа нөгөө залуу те үзэж байгаа хэрвээ залуу хөгжимчин одоо хөгжимчнөр сурч байгаа төгөлдрүүраар сурч байгаа хүүхдэд байх юм бол төгөлдрүүраасаа гадна өөр янз бүрийн гоё үзэж байгаа бүжгэн яв те бүжгэл цур юу гэдэг одоо өөр янз бүрийн байдлаар өөрийгөө гоё хөгжүүлж байгаа дан ганц бас хөгжмийн арт ингээд байна ингээд л өтөржин битгий суугаарай л гэж хэцэх маарин да усан цэлдэг гэсэн тийм усан цэлнэ. Тий, усан цэглэгч айгүй сайхан бид нар ч нэг спорт бас хориот шүү дээ. Гар уруу юу яач гэж ч нэг орчин гэж. Тэ усан спорт хамгийн гоё. Тэгээ нөгөө удаан суудаг ажилтаа хүмүүс болохоор зэрэг усан цэглэхээр айгүй гоё нуруу амардаг. Аа тийм тийм. Тэ угаас усан цэглэж өөрөө амьсгалын нөгөө ууршигны айгүй сайн тасгал болдог гэж байгаа. Биеийн бүх булчин ажилтдаг гэж байгаа. Тэгэхээр айгүй хэрэгтэй. Усан цэлгэл хамгийн сайхан да. Нэг бүх ажлын дараа юм уу эсвэл бүх ажлын өмнө. Хадам цуу ярэ нэвтрүүлгийн ивент дээрч. Үнэхээр гоё байна. Гоё юм тийм. Уран бүтээлчийн өөрийн нэг төсөөлсөн хөрхөнцөг тийм карьерийнхаа нэг завь нэг төр төвшин төрнө гэсэн тийм асын зорилго чи юу юм гэдгийг нь. Нэг амар тийм
хайстай од болно бүхний танил энэ төр гэж тэгж ер нь өшөө зүгээр ингээд яг тийм ялангуяа төгөлдрөөр Монголтой юм анхдагч юмнуудыг одоо бүтээлүүдийг те анх ингэж хийжсэн анх энэ хүн хийжсэн анх ами ингэж тоглож ирсэн ийм юм хийжсэн гэдэг тим юм их хийгээд л хийх лээ гэдэг. Тэр л одоо миний зорилго. Угаасаа нэг сонгогдгийнх нь чинь нэг тийм бүр нэг юм айхтар алтар нэр хүмд хүчлөлттэй гэдэггүй. Тий, тий. Юу н бас тэрэндээ бас дургуу гэх юм уу? Тий. Жохон тийм нөгөө нууцлаг байх дуртай юм шиг. Их тийм ил байх дургуу ч гэдэг. Тийм л. Магаас нь сураад өгч. Мэдгүй тэгээд хөгжимтэйгэл ингээд суусаар байгаа юм болч тийм шүү. Ерхийдээ зож өгдөг тэгш. Тийм. Заримдаа яа тэгээ одоо ингээд жишээ нөгөө фитнес хүн ингээд бэлтгэл хийгээд ахаар тийм ээ. Өөрөө биеийн санаасаа нэхэд идэг гэдэг шиг юм ингээд гэдэг шиг хөгжим тоглохгүй уудах ч юм уу нэг тиймэрхүү юм уу нөгөө цатгаа бол санах өстэй. Яа тэгээ юм. Хөгжмөйг аа юу? Сан сан амар сан. Ер нь бол за ер нь хөгжмгүй байчдаггүй. Чадахгүй чадахгүй. Айгүй хэцүү. Яаж ер нь хүмүүс хөгжмгүй амьдраад ий гэж бодмоор те. Хөгжим чи өөрөө тэгээд их гоё төр чи нэг юм амьд энерги байхгүй угаасаа те. Айгүй гоё тэр алах тэр уцыг цохоод тэр уцнаас нь гарч байгаа тэр чичиргээл одоо бид нарт гоё хөгжим болж тоглолтдаг шүү дээ те. Тэгээд тэр тоглож байгаа хүн яг өөрийнхөө аюугаар тоглоно. Яг тэр хүний юу яаж илэрхийлж байгаа нь тэр хөгжмөөр гарна гэх тэр гоё амьдлаг гэх юм үү? Амьд тэр гоё юм цаана нэг юм энерги. Тэг ер нь нэг тийм хөгжим дуурч байгаа газар муу энерги ерөөсөй байдгүй гэдэг шүү дээ. Тэ гоё амьд гэхэр энгийн хүмүүс бол шатаж байгаа. Марвик тоглож нэг л аялгууг тэр зохиолыг баарыг тоглож гин үү амийг тоглож гин үү яг нэг тоглоход тэрний ялгааг яаж мэдэх вэ юу ялгаа гэдэг чи юу лээ одоо нэг зохиолыг л тоглож шүү дээ одоо чи хоёулаа нэг зохиолыг л тоглоё тэгэхэд бол тэгээд ингээд аа таних шал өөр уул нь ингээд бүх юм найдлахын те ноот нь найдлахын урах нь найдлахын тэгтээ нөгөө филинг нь буюу мэдрэмжийн шал өөр та шал нэг өөр тоглоно би нэг шал өөр тоглоно яг л хоёул өөр хүн тэгээ амьд ингээ хүн амьд юугаар тоглож байгаа учраас зэр тэрийг ингээ ялгаж салгаад мэрэгжлийн хүмүүс ингээ шүүлт хийгээ тэр том хүмүүс тэр нөхдүүдийн чих гэдэг бол аим шиг тэр чих үү тий чиний чих бол амар чих үү миний чих одоо амар амар гот амар усан л хэлгүй дээ одоо тэгэл олон жил амар яад харчин тэг юм хин яаж ийм юм ялгаж сонсоо. Тэг угаасаа тэр сонгогдсон бүтэл чи яагаад ийм амар олон жил ингээд бүр хэдэн зуун жилийн шалгуурыг даваад ингээд өдөө болтол үнцэнтэй ингээд амьдраад ирсэн биз тэ тэ. Тухай зүгээр ингээд мартагдчих өнгөрөө тухай үедээ гарчаад ингэж байгаагүй. Тэгэхээр тэр олон жилийг давсан бүтээлүүд гэдэг чинь бол үнэхээр нөгөө сор одоо шилмэлтэй сонгогдตก бүтээлүүд аа тэгэд тэд нар яагаад тэгж олон жил ясмаа гэвэл нөгөө хүмүүс өөр өөртөө хараа тоглосон. Тэг ингээд уу юуийн хөгжимчд уу юуийн нэг л юм юм нэг л юу явдаг гэхдээ мэдрэмж нь надад өгөрд. Жишээлбэл дүүрийн театр дээр тоглож байгаа Монтор юм уу Кармен дүүрийг одоо байнга л тоглож идэг те. Жилд яг тоглолт холбонд нь жилд би очиж үздэг. Тэгэд үзэх болгоно. Тухайн үеийн тэр өдрийн солист те өөр багаш состав нь өөр байгаа. Тэгээд тэр өдрийн хөгжимч гэсэн шал өөр тухайн өдөр хөгжимчдийн хааж тоглох. Тэргээд. Тэгэхээр тэр нэг тэр өдрийн тэр тоглолт бол хизээч дахиж тавтагддаг. Тэр мэдрэмжийн төлөөл хүмүүс тэр сонготог хөгжимдгээд өдөө болтлоо олон жил ингэж явцсан гэж би ойлгодог. Хуучин бол одоо жишээ нь кино урлагт бол ийм байл л да. Бас ялгаа байхгүй сонгодог урлагтай бас мөн ялгаа байхгүй бүх хэллэгүүд нь юугаар орсоор тийм ээ жишээ нь акшн гэх орон мотор гэл тийм ээ группны план средний план гэл тийм ээ опши план гэл бүх зүйл нь орсоор хэллэгдэг байлаа шүү дээ тийм аа тэгсэн чинь одоо эргээд ирэхээр арай өөр болж ирж байна л да дэлхийн нийтийн
кино урлагийн хил нэг л байж штэ тий. Жишээ нь одоо крупны бала крупны бала гэдэг юм бол одоо close up гэдэг юм уу тий wide shot гэдэг. Тэр хиллэгэд нь бол илүү одоо тэр нэг яг холливуудын хиллэгээр болцсон гадны тий англи хэл дээр болж ирж байгаа хгүй. Бид миний асуух гэдэг нь сонгодог урлаг энэ иймэрхүү шилжилт хийсэн үү хийгээгүй яг бас өмнөх стил орс хэвэр байноу. Стил орс хэвэр байгаа. Аа тэгтээ манай одоо нөгөө нэг гадагшаа яваа сураад ирж байгаа одоо хүүхд багш нар байгаа шүү дээ. Тэд нар маань бас жоохон өөрчлөж байгаа хаа. Ер нь бол нөгөө орсоор л ярдгарал байгаа шүү дээ. Аа тэгтээ барууны гэлийг юу те одоо европын юунууд аявих орж ирж байгаа одоо хиллэг одоо хөгжмийн юунууд тийм бах тий кино урлаг бол яач авах гэсэн хэлэхгүй бол одоо тэр чи ялгаа байхгүй байхгүй тийм ээ жишээ нь Вьетнамд очиод кинон дээр ажиллах юм бол тийм чинь групп мотор гэдэг ойлгох юм бол бүгд гайхна тэгэхээр тийч ялгаа байхгүй л акшн л гэж бодож байгаа тийм болохоор дэлхийн нийт нэг л хэл болчиход байгаа юм байна. Би бол тгийж хаадаг. Миний амар дуртай юу нэгэд хөгжим дандаа киноны хөгжмөд өгдөг шүү дээ. Ер нь тий, ер нь зохиолчт кинонд л хамгийн шилдэг бүтээлүүдээ л бичиж өгдөө юм шиг санагддаг шүү дээ. Юм дэлхийн нийтийг дэлхий дээр хагаад хахад Hollywood молиудыг хараад хахад киноны хөгжмөд айгүй гоё. Нийх гоё зохиогч. Ястаг гоё. Тэгээ киног нь үзэж байхдаа артлах хөгжмийн сонсоод байдаг байхгүй хамгийн гол нь нөгөө дүрсэн нь биш төрүүлж нөгөө хөгжмийн сонсогдоод байдаг. Бараг та нар бол тэгдэг байх. Тэгдэг тийм мэрэгчлийн бас онцлог бай. Тийм байх тийм. Яг нэг үйл явдал нь болж байхад тэр хүнээсээ үйл явдлаас илүү хөгжмөнд ингээ хамгийн төрөөд нэгдүгээрт орж ирдэг. Тэгээ хоёрдугаар тэр юу нэдэг юм уу нэдэг юм уу жижигч нэг юм уу. Тэгж орж ирдэг шүү нэрэ. Монголын хөгжмийн сохочд бас ер нь хамгийн тоглох туфтаа хөгжмийн зохиолчд юу л гээд хэнийг нэрлэх бол хангал гаргалтай тий амар гоё хангал тэгээ бэлэг жаргал айгуу гоё гарматай бүр яг ин Монгол гэдэгт сонгодог яг нэг юм бүр ингээд тэр гармонууд ингээд задлаад ер нь ингээд бас нөгөө шинэ бүтээл хийх гэж байгаа шүү дээ тий тэгээ тэр чи өвшөө хөгжүүлэн яа нэг тэгээд яхаар айгуу гоё юм нөгөө оо задарч болдог тийм үү гой хөгжиж болдог гой гармат. Тэг би бол хангал гэдэг. Гой тийм. Үнэхээр гой. Үнэхээр гой. Тим ч учраас анхны баг бүтээлүүдээ клип бүтээлүүдийн бол баг хангалаар хийсэн. Тий. Тий. Анхны чинь тэр нөө Flight of the Bumblebee-гэр. Тий. Тэг бас видео мьюзик аваарцсан тэр тухай үед болдог гэсэн шүү дээ. Би бас шилдэг имиж бүрдүүлэлтээр аваад төгөлдрөө урын клип хэд тэгээд яг урам урчсэн гэх юм. Тэгээд тэ ер нь бол тийм сонгодог юмуд хөгжмөд тоглоод клип өшөө бас 2-3 клип байгаа. Хүнд хүрээгүй л бас гэсэн шиг ангид басна. Тий, Эсения гээд байгаа гэсэн Мексикийн хөгжмийн зохиолчий. Аа тэгээд ерөөхдөө тийм юунаас илүү нэг Монгол аян хүмүүстэй амир хүрдэг. Тий. Тий Монгол бүтээл. Тэгээд тэр нь бас нөгөө нэг өвөө тэгчихсэн аахгүй. За яг чи ингэж сонгодог юм ингээл ингээл одоо ба Моцарт битгоон юу ба ингээд тоо. Угасаал тоглоно та нарын одоо юу. Чи гол нь ингмээр байна одоо Монгол бүтээлүүдээ сайн тоглол. Тэгээд одоо ингээд энэ хуучин энэ байгаа бүх бүтээлүүдийг гаргаад тоглоод одоогийн залууст ингээд хүргээ одоо сонсоолаа. Энэ л өстө хамгийн том ажил болно шүү. Энэ хамгийн боёнтой ажил болно шүү. Тэгээ гадаадын зохиолчдыг олж итэртэй дүр бүр ингээд тоглож байгаа чи Монгол юу руу анхаар гэдэг. Намайг нэр дөнгөж авах бүтээл хийж байгаа. Өөдөө зөвлөжсэн байхгүй. Тэгээд ер нь Монгол зохиолоо барьж аваад хийгээд ямгот одоо тэгээд. Гэхдээ Монгол зохиол үнэхээр бас гоё. Гармон гоётой, аялгау гоётой. Аялгау үнэхээр гоё. Тэгээд цаана нэг гоё нэг юм хүн татдаг үстэй шүү дээ. Тэ. Бүр нэг ингээд сэтгэл рүү яваад орчдаг тий. Айгуу гоош. Ярангууд шууд ингэ би ярцж шүү дээ. Ястаг юм шүү дээ. Тий. Одоос шаргаа нэг бүтэл дээр яг ажиллаж байгаа. Яг ажиллаж байгаа. Тий. Тэр бас юм. Бид өөр ингэж байгаа юм чи та хэд бол гэж шүү дээ. Юу нь тий шүү дээ. Ингээд жишээ нь хийж байгаа зүйлтэй өөрөө хин өөрөө арзааж ивэл үзэгч яг адилхан. Тий. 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 Тий.
Эхлээл үзэгч сонсогч ялгаа байхгүйгээр яг арзаадаг шээ. Тий. Яг л өөрөө сайн мэдрээл өөрөө л аягүй сайн байх хэвээр эхлээд бүтээлээ мэдрэх хэвээр. Тэг яг тэр мэдрэмжээ хүмүүст л өгөх юм бол тэгэл тэр нь гойлтдаг л гэж боддог. Яг шинэ юм шиг хэснээр. Тий. За яа чи хат чи. Хүмүүс тэр оо бүр халаад оо. Тууш ороод нилээ. Нилээ хөрхөн халам цуухан гэдэг. Би ч яг зүгээр мэс засгараа тэгээд би тавираа. Сайхан ингээд халааж аваа тэгээд буу халаа сууч идэг. Баггүй чи ерөнхийдөө их зүгээр нэвтрүүлэг байна. Эмэгтэй хүмүүс ялангуяа уран эмэгтэй уран бүтээлчдийн би тийм нэгэн олон эмэгтэй уран бүтээлчдийг мэднэ. Нэг юм хийн гэд зүтгэхэд ингээрэ бүр ингээд өстө бүр ингээд нөгөө морины амыг яаж татаад нэмэргүү гэдэг шиг тийм ээ. Тийм. Ийм нэг ам хатуу мор шиг ингээд тэгчгтээ ингээд зүтгэчдэг. Ами юу юм тиймэрхүү талтай юу? Яг тийм. Тэгээ бүр яг ингээд өөрөөх ороо яг л өөрөөх бодож ирсэн үгснэрээ хэлэх гээд бүр ингээд ер нь нэлээ одоо хүмүүсийг жоохон зовоодох төрлөө. Юу юм гээд үүтэй одоо нөгөө видеоч тийгаа тий юу гэдэг хөгжим хийж байгаа хүмүүсийг ч гэсэн интернетээр л ороод ирдэг байхгүй. Тэгэхээр нөгөө тэгэл угаасаа тэгжээч л гоё сайн юм гарна л гэж боддөө штэ. Тэгээ тэгжээч яг өөрөөх бодсон юм а хийж ингээд авах болохгүй. Ер нь яг л зүтгэждэг гэх юм. Одоо заримдаа бол ин гэх юм байна шүү дээ. Хүмүүс бол их хвчлийн ингээд дандаа юм гайд хөөцөлддөг. Нэг клип хийсэн ч гэдэг юм уу? Нэг ингээд тийм ээ өөрөө бот юм бод. Аа гадны нэг энийг иймэрхүү нэг клип шиг ч гэдэг юм уу? Ингээд нэг юм гайдлах гэдэг тий. Та нар юу гэдэг юм уу? Гайгүй юу? Заг цэвэр яг эсвэл бол ингээд өөрийнхөө мэдрэгдэж байгаа мэдрэмжээсээ босч ирдэг юм уу? Мэдээж гайдлна. Тодорхой гайдлгүй хоо ялангуяа одоо хэрвээ гадаа цохол тоглож байвал тэдрийг гадаад одоо хөгжимч тэрхэн тоглож ийн энийг яаж хийсэн бэ? Үдийн үсэн судална. Аюух судална. Тэгээд тэгж байгаа за яг одоо миний өөрийн хороо мэдээж тэр их юм бас өөрөө мэдэрснээрээ гарга шьт. Тийм гайдна. А монгол хөгжимдэр бол гайдлах юм чи байхгүй шьт. Тийм. Яг л өөрөө цэвэр юу яа гаргана гэсэн. Адам цуурийн нэвтрүүлгийн ивент дээрч. Нилэн бас хөгжмийн талаар ярьлаа тавина. Мэдээж хөгжимчин үнтэй ярилцсаж байгаа юм чинь хөгжмийн талаар ярилгүй л яах вэ? Ярилгүй л яах вэ тийм ээ. Зарим хүмүүс бол өөр юм асуухгүй масуухгүй энэ төр гэлээд тийм. Гэхдээ энэ шинэний ард одоо жишээ нь би тийм ээ энэ камер байхгүй. Хоёлоо уулзаад нэг вайч юм ингээд бас ингээд суулцаад ярих юм бол би л чамс хөгж мэдлээр л асуу. Тэгэ шүү дээ. Тийм ээ. Би сонирхсан асуулт бол бас чиний ертөнцийн хөгжим ямар байдгийг. А би зөрүүлээд яхаа би киногоо ярь шүү. Тийм шүү дээ. Тийм. Яг юм дээр хоёлаа нэг уугаа суух юм бол тийм нэг бит хоёрын хооронд тийм л яриа болно шүү дээ. Тийм. Тэр утгаараа л байхгүй юу. Аа. Сонгол болохоор л урчлах нэг ам яалтдаг тийм. Ба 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 ба. Энэ дундаас хамгийн цэвэр хоцорч чаддаг нь сонгодог урлагийн хам тийм. Тийм шүү. Тийм юм биш нэр. Тий. Тий. Нэр цэвэр. Цус цэвэрэгдэх шиг. Тий. Тий. Гэхдээ нэг тийм нөгөө ус төрийн юунд ороод идэхгүй ус шүүд. Нэг тийм нөгөө юу лээ? Үзэл бодлоо яадгүй ус шүүдтэй шиг. Хотлддгөө тий. Өөртөөхөө энэ тийм нэг насаараа нэг юм үнэнчсэн тий. Яг тэр шугамаа барьдаг тийм. Тэмдэн албатай болов. Гэтэ ер нь бидтрийг нэг жоохон нийгмис тасраа басраа гэдэг чинь хүмүүс нь өгчмөд толоосон тий нэг ер нь айгуу тийм жоохон юм нийгмис юм тасарцсан басарцсан гэж бодд тем шүүл. А тэгтэл чи үгүй үст. Үгүй. Ажилхан л тэгэл нөгөө ажил амьдрал гэл ингээл дэлгүүр. Яг ажилхан дунд нь орвол яг нервтэйл яг төвчрээд бухимдаал явж байгаа үст. Тий. Ялгаа байхгүй. Тий. Тэгтээ боолч өгөл аних амар бас бухимдахгүй байхыг хичээдэг болсон. Ялангуяа одоо тэр нэг фейсбુક дээр нэг баахан нэг юм ингээд нэг сэтгүү гарангуу тэрийгэ хувааж аваад талцаал нөгөө нэг юм тэрштэй зөв буруу гэхэл ингээд тиймэрхүү юм уу миг ерөөсө ширхэлэх юм байсан. Тим юмд ерөөсө оролцох ч юм уу сэтгэлээ хэлж пост бичдэг. Тэхэ болсон. Ерөөсө тэр бодол шал дэмий санагдсан. Ерөөсө тиймэрхүү стресстэй юмнууд их зүгээр л ингээд хаяа Харин жим дээр юм би. Тий. Би бас оролцоод
дав дав гэж юм хичээд төсөс байсан. Харин тий бүр амар. Тэгээ заавал нэг ингэж нэг зөв гэд бичингүүд заавал нэг буруу гэж ингэж нэг нэг юм хуваах гад ингэ заавал нэг юм ингэ нэг одоо олон талаас нь харж байна шүү дээ тэрийг. А энэ талаараа бол зөв, энэ талаараа бол наач буруу муруу гэдэг тийм байхгүй. Ерөөсөл зөвөн зөвөөр буруу буруугаараа ингэ зүтгэл юм зүтгэл юм. Тэгэхээр нэг тиймэрхүү юм нэг ингээд хоёр угааж аваад ингээд комментэр ягаал тийм нэг юмнууд одоо юу хэдүүлээ болов яд юм бэ л гэдэг. Бас өдөрт чи хүн ингээд энэ сэтгэл зүйн доктортой байдал их айтаахан авч яваад баланслаад ингээд нэг айтаахан байгаал тэрийг ингээд гоё явахаар өдөр нэг гоё байдаг шүү дээ. Тэгжсэна өөрөө явж оронгуудаа нэг коммент бичээд чи бүсгүй кострод өөрөө тэрнтэй. Тэг ямар хэрэгтэй юм. Харин тий. Ямар ч хэрэггүй гоод. Эсвэл өөрийнхөө стрессийг гаргад юм уу яад юм нэг тийм. Тий. Би л ингэ нэг сайхан тайван байж ясна. Заримдаа тэгдэх үү. Ороод яг ингэ сайн чиний ярддаг шиг ингэ нөхдөч үзэж байгаа шүү дээ. Нэг сэдв төр тэр ингэсэн нэг гэсэн. Тэрийг ингэж харж байгаад яг өөрийнхөө бодлыг биччихэн гоо. Яг миний дор яг нэг үү. Аа чи сүултээ бүр надруугаар явж ороод чи юм уу хим бэ юм бэ? Намаа. Тэнгүүд нөгөө миний нөгөө нэг дөнгө төрөх их айтайхан гоё байсан. Намуухан тайвхан их тийм бөлгөөхөн байж ирсэн юм шин. Шууд ингээл эвдэгдээл би ч тэр дор орсон. Нэг мэдсэн чи нөгөө хэдтэй ч үлдсэн. Харин тийм. Тэгээ одоо тэхэ байсан. Өө тэгт нэртэй тэгж. Тэгэхээр тэр нэг хар бараан юмын айл болох нөгөө айн ортод гэдэг шиг. Тэгэхэд сайн сайхан юм юм. Ер нь гоё жоохон гэгээлэг талаас нь хараад тэгээ мэдээж болохгүй бүтэхгүй юм зөндөө байгаа. Тэгтэл ер нь ингээд гадагшаа яваал ирэхээр Монгол шиг нэг сайх газар байдаг шүү дээ. Тийш. Ингээд буугаар нэх гоё шүү дээ. Тэгэл би бол хавтдаа дуртай. Хэдий нөгөө амар олон хүн шаваарлцсан хэцүү байгаа ч гэсэн тэ өвөл мөвөл юм уу та байгаа ч гэсэн гоё шүү дээ манай хот. Тийм. А тэгвэл унган хот. Унган бүр микри уу бол. Аа. Тийм. Тэгэхээр микри гэхээр чинь тэгэл нөгөө түнэлийнхээ дээгүүр өсөөлөнгөл яг чиний тэр дош уу? Тий, яг миний одоо бүр унган доштой. Унган дош. Одоо ч тэндээ байгаа. Аа. Тий, ерөөсөө. Юу нэг төхөн тэр үс тэндээс юм баг холддоггүй биш үү? Гэхдээ тэгэд манай надад л одоо манай микри хамгийн гоё. Хотын хамгийн гоё хэсэг нэ гэж боддог. Тэгээ угаасаа тэндээ тасцсан. Тэндээс нэх нүх их ч үсдэг. Би шиг ингэдэг 100 дугаар дэлгүүр өгөөж ингээд энэ хүүхдийн 100 энэ хамбаг тий хүүхдийн 100-ийн энүүгээр яваад ирэхээр би хаяа тэгж маазардаг байхгүй нутаг орчод ирлээ тий нутаг штэ яалч үдэл унаж юу лээ унсан газар угаасаа ус яалч байх тийм л юм ч одоо тий яах вэ тий тэгвэл чи бол микрл юм тий би микрийн яг уул микртэл микртэл Тийм шүү дээ. Эмхтэй хөхт бол хөгжимчин бол шүү дээ. Тий. Тий. Тансаг мэрэгчлээ шүү дээ. Тий. Гэтэ манай төгөлдөр урд ир чинь бас эрэгтэй хүмүүс гоё идэв шүү дээ. Нөгөө цаанаасаа гоё жинтэй. Тий. Нэг гоё юм. Ачаа крашаа яриад байна. Хүч. Хит нэрэг крашаа санаад. Максимч гоё л тоо тий. Үнэхээр бас л эмоц. Гэтэ ер нь эрэгтэй хүмүүсийн юу гэжсэн манай галаач гэсэн амар гоё юм мэдрэмжтэй шүү дээ. Эрэгтэй хүмүүсийн мэдрэмж бүр амар бүр эмхтэй хүмүүс хийх юм лөө. Тэгээд нэг тийм нэг хүчтэй тоглолт нь хүртэл нэг юм гоё те бид нэр ингээ хүчтэй тоглох гэж яг ингээ чарлуулах гэдэг бол эрэгтэй хүн бол аюу гоё юм уус суйртай гоё юм авдаг ч гэдэг юм цаанаасаа нэг байгалийн өвөгдөл нь тийм шүү. Тийм шүү тийм. Би анх 2011 онд баха мөрөөдлийн театртаа хамт ийг нэг жүжиг тавьсан юм миний нуц хүүгээд миний анхны жүжиг те. Тэгээд гисэн тэрний хөгжмийн зохиолчор нь чамбай ажилласан байхгүй нэг дуун дээр ажилласан. Тэгээ нэг балхаахын өрөөнд ороод анх нөгөө дуугаа сонсохгүй юм. Жавхлан амархоо хоёр дуулдаг. Тэгээ тэгээ дуулдаг гэсэн чинь анх ингэсэн чилж. Би үгүй ангас үүдсэн шүү дээ юм. Хөөхэн. Уг нь бол бас нэг те найруулагч нарын чинь л ингээл ийм эмоцтой тий ваа ингээл би бол баг багтаа бол нэмгоо найруулагчийг л харж өссөн тий нэмгоо найруулагч бол амар эмоцтой тий ваа гэн ингээл би найруулагчдыг л тийм эмоцтой байдаг гэж бодсон чинь чимбаач мөр ингээл яг амьдрал дээр ба юу нэмоцтой хүмүүс байдаг таа гэдэг
Тийм тий. Өнөр би танаас бас нэг юм асууя. Аа одоо эсрэгээр болцсон. Юу одоо ингэ нөгөө дээр үеийн кинонууд айгу гоё байсан шүү дээ тий. Би бол дээр үеийн кинонд амар дуртай. Тэгээд нөгөө хит ч үдсэн эзээ ч үйдтгүү энд ингэ нэг юм гоё диалог маалог ингэ бүх юм нь гоё байгаад идэх тий. Одоо манай орчин үеийн кино яагаад тийм байхгүй байна вэ? Гэдэг дээр яагаад? Тэр бол угаасаа нэг тий гайгүй. Надад бол хариулахад бол тийм хэцүү асуудал бол биш. Яагаад гэхээр тэр үед яагаад тийм гоё кинонууд гарсан юм? Мэдээч тухайн үед бол нөгөө улс өөрөө продюсер байхгүй. Бүх л үед улсаараа том продюсер. Тэгэхээр кино урлаг өөрөө маш өнтэй урлаг. Жишээ нь бидний харагдах өнцөг дээр хүртэл тэнд хайсаар буюу 35 миллион төгрөгийн хайсаар кино үйлдвэрлэе гэж байна. А өнөөдөр бид нар бол дижитал эрэнд байгаа шүү дээ. Тийм ээ дижитал эрэнд. Одоо л сүүлийн хэдэн жилүүдэд л эргээд айрыгаар авч эхэлж байна. Кино. А тэгэхэд өмнө нь бол дандаа дижитал байхгүй. А тэгээд дээрэс нь улс өөрөө продюсер гаргаж байна. Тэгээд маш өндөр шалгуурын дотор зохиолоосоо авахуулаад маш өндөр цензурыг тавьж байна. Дараа нь кино үйлдвэрлэл нэг кино хийх гэж усаараа хөдөлдөг байсан юм шүү дээ. Нэг кино хийх гэж. А тэгвэл 90 оноос хойшоо Монголын кино урлаг юун дээр очисон бэ гэхээр инди киночд буюу хувийн уран бүтээлчдийн нуруунд дээр ирсэн байхгүй. Жишээ нь нэг уран бүтээл за галвер кино хийлээ гэж бодоход энд тий галверын чэнэс нэг хүнээс нэг хитэн төгрөг зээлж аваач гэдэг юм уу нэг юм за зээлж автгүй маа гэхэд нэг юм хитэн төгрөг босгоод за зарим нэг нь бол бүр 90-ад оны сүүл үед бол манай кино уран бүтээлчид бол юугаа байр маяа барьцаа тавьдаг мавьдаг гэдэг айгүй хэцүү үеийг даван туулсан шүү дээ. А одоо бол бас ч гэж Orange Entertainment хүлээгүү за Namadia Pictures гэдэг ийм продюсерийн компаниуд бий болж ирснээр Монголын кино урлаг дахиад нэг арай өөр төвшөнд шилжиж ирж байна. Нөгөө инди киночдын нуруун дээрх ачаа арай жоохон хөнгөж ирж байна гэх юм уу та тийм. Гих зэргээр ингээд энэ зүйлүүд чинь өөрөө нөгөө кино урлаг өөрөө том мөнгөн дээр эргэлддэг тийм том аппарат байхгүй юу. Тэгэхээр сайн байхаас өөр арга байхгүй. Мундаг байхаас өөр арга байхгүй. Тэд нөө жүжигчдийн зүгээр л баг нөгөө ингээд жүжигч юм биш юм шиг сонгоцдог гэсэн мэт тий. Чигждгүй ихэнх кинонууд дээр дандаа энгийн буюу эсвэл бол одоо жишээ нь тий дуучин гэх юм дээр өөр нэгжлийн хүмүүсийг тоглолтдог гэсэн шүү дээ. Тий тэр нь ингээд айгүй бас зөвч юм шиг. Тий. Нүн амар юм дүртэй дор таарцсан тохирцсан тэнгуүтэй нэг юм амьд нөгөө жүжигчлэлтний хиймэл биш юм шиг. Тийм болов гэж удаад байна шүү дээ. Тэгээд нөгөө уус продюсер хийж байгаа болохоор улс продюсер хийж байгаа учраас нэг талдаа уран бүтээлч мөнгө бодож ажиллахгүй байхгүй. Жишээ нь найруулагч жигждгүйч гэм үү эсвэл алт үеийн том том найруулагч нар за яах вэ мэдээж энэ бол улсын хөрөнгө гэдэг тэр том шалгуурын дор ажиллаж байгаа. Чи хайл сүрж болохгүй. Энэ улсын хөрөнгө. Чи улсын хөрөнгө шамшигтуулж ийн гэдэг тийм шаардлага байгаа. А тэгтээ нөгөө талаар өөр дээр нь буух одоо өөрөөр хэлэх юм бол би мөнгө зилээд кино хийх юм бол энэ яг цэвэр миний риск эрсдлийн асуудал шүү дээ. Тэ? Дараа нь би өрөнд орно. Энийг яаж төлөх вэ? Тэ? Ингээд асуудал үүсэн шүү дээ. Энэ бол миний шууд толгой дээр бууж байгаа асуудал байхгүй. А тэнд бол нэг талаар тэр нь бас ч гэж гайгүй байхгүй. Тэгэхээр нэгдүгээрт уран бүтээлч тим эрх чөлөөг чи өөрөө мэдэн шүү дээ. Уран бүтээл бол санхүүгийн асуудал дээр эрх чөлөөтэй байх юм бол ёстой дураараа фантазлж болно. Сквадр кино хийлээ гэхэд бүтэн хувц хүнэр кино үйлдвэр өөрөө ойдлын цэгтэй, ойдлын цэгтэй өдөр шөнө ойдлын цэг гаргаал хувцнууд үйлдвэрлэж ин тээ. Манай ээж кино үйлдвэрийн ойдлт байсан. Дараа нь нэгтийн монтажинд орж ажилласан. Би бас л энэ хөөх залуучуудын театр кино үйлдвэр хоёроор л гүйж ирсэн л хөөхдөлтэй. Энэ одоо баг миний нэвтрүүлэг бол байна. Сэтгэл ингэж байгаа эргүүлдэг байгаа шүү. Нэг цайтай хөөх юм. Гэтэл нэг асуумар санагдал хэдий юу нэг ингээд нөгөө нэг яг өөрсдөгсөн ч юм уу те ингээд яг одоо кино хийж байгаа хүмүүсээс л асуумар санагдаад байдгаал асуулаа. Нэг тайхалтай юм заая. Монгол хүн өөрчлөгдөггүй шүү дээ. Тэгэхээр монгол хүн өөрчлөгдөггүй заая. Монгол хүн монгол хүнээрээ өрдөг хүртэл байгаа заая.
нэг гайхалтай юм нь өнөөдрийг хүртэл миний бахархаж явдаг зүйл нь алтан үед тийм сайхан өнөөдрийг хүртэл үздэг үзэгчдийн тэр сайхан кинонуудыг бүтээж чадсан Монгол хүний потенциал стил өнөөдөр ч гэсэн байгаа шүү гэдгийг л хэлмээр байна. Тийш үү. Ста сайхан хэллээ дээ. Тийм потенциалтай гэдгийг бид өмнөх 70 жилийн киногаараа мэдсэн байхгүй юу? Тийм. Тэгэхээр хизээнийгийн цагт тэр сайхан сэтгэл төрсэн кинонуудыг галуур чаддаг юм ба гэхэд тийм ээ өнөөдөр байгаа бид нар чаддаг юм ба гэхэд дараагийн үе маар хийх л бол. Гэхдээ одоо гоё кинонууд бас байгаа шүү. Би нөгөө бүгд нөгөө нийт нь хэлж байгаа юм шүү. Гэхдээ нөгөө дээр үеийн баг гарсан кино болгон л ингээл амар өдөө үсэн шүү дээ. Тэр талаас нь хэлсэн шүү. Одоо тань руу нүүж явна гэх чинь л тийм шүү. Амар тий. Зүрх шүү зүгээр ингээл. Тэг би яг тэр нөгөө хөгжмийн сонсоол тэгэл бүр ингээл нөгөө нэг ус босоол ярьдаг өдрөг гэх. Киног нь үзээд багасаа. Тэг энэ хөгжим нь ямар гоё гэд тэгээ яг хийсэн байхгүй яг анхнаа. Энийг л тоглохмоор байна. Тэгээ угаасаа хангалж өөрө төгөлтөр урч байсан юм чинь. Аа тийм үү тийм. Тэгэхээр угаасаа тэр төгөлтөр уурын энэ партитур интернэг гоё тий. Би нэсэх нуртаа бас айгүй гоё шүү дээ. Тий. Гэхдээ юур нь ингээ бүх юм амар гоё. Янц таш. Тэгэд ингээ нөгөө ийм нөгөө тоглох хийх нөгөө юм амар их байгаад байна угаасаа. Барахгүй бүр тэр олон зохиолыг тий. Энэ амьдралтаа тоглож байхгүй гоё олон цохилоод байгаа хэрэг. Ами яг одоо өнөөдрийн энэ зарим хүмүүс бол тэгтим хит их стресстэй нэг юм байна. Хитрхийн бүр ингээд заримдаа бол мэдээллийн амар их юм бөмбөгдөөн дунд байна. Тэгээ тэр дунд ингээд хүн ингээд тайвширлаа болоход айгүй хэцүү байдаач гэдэг юм уу тийм ээ. Яг ами тайвширлаа яаж олдог вэ ер нь? Гэхдээ ер нь тэгээд нэг тийм нөгөө нэг me time буюу нөгөө нэг өөртөө цаг өнгөрөх төртэй. Тэгээ яг ингээд гоё зүгээр л одоо гэртээ ингээл байж байгаа тавьширч болж шүү дээ. Одоо яг ингээл гоё юу хөгжим сонсоод ч юм уу зурагт нэг үзэх бас дуртай авч болсон мөлий. Эсвэл үед одоо. Тийм тэгэл юм сонсоод ч юм уу эсвэл бүр бас нэг мөлий эйгүү одоо тийм жоохон юм юутай үед бол хөгжим нэг хөгжмийнхаа ард зоочоор бас гоё болтой шүү. Яг гоё болтой. А тэгтээ нэг дандаа юм болгон дээр очиад ингэ сууд гэж бол байхгүй л те. Өөрийгөө тайвшруулах зөндөө л арга шүү дээ. Гоё юм үзэх байх, гоё хоол идэх байх. Тэ гоё гадуур гараад гоё алхаж болж юм. А эсвэл гоё агаарслаханд явж болж юм. Гэтэ миний хамгийн сэргдэг юу болно вэ? Гадагшаа гарч аялж маялаа л явахаар л амир сэргдэг гэх юм. Тийм тайвширдаг гэх юм. Тэгэл ирээл нэг уран бүтээлэргөө орохоор нэг шаал ондоо болд. Тий нэг юм сэргээд ирэх аа. Яг үнэ шүү тий. Тий. Орчноо солилт юм болов? Солих зүгээр юм болов? Тий юм бэ. Тий. Сэтгэл зүйн темпераментийн үед юу нэмэр шүү юм бэ? Аа, яг темпераментийн судалгаагаар үзэхэд аа тий. Холерик, сангвиник хоёрын холимог гэдэг юм лээ. Өө зай. Тий. Тэгэхээр нилэн л одоо бас хоёрд тгэл ирж байгаа ойрлцол юм шүү дээ. Тий, бид нар ч угаасаа тэ нуурлын хүмүүс л хоёр угаасаа тийм байхс өөр арга байхгүй шүү дээ. Нэг тийм намуухан дүлгөө хүн тийм юм хүн биш ээ. Заримдаа бол туп туп туп. Тийм динамик бол явж байгаа юм шүү дээ. Тий. Гэтэ ерөнхийдөө бол ихэх тохиолдолд нэг гоё хөвчлөлтэй л ах байгаагүй. Ер нь хөвчлөлтэй тэгээ нэг гоё эерэг тийм байхыг л амар одоо тийм байхыг өөртөө болон хажуут хүмүүстэй одоо өсдөг гэх юм уу? Чиний одоо ингээд өөртөө бий болгосон хүрээлэл гэвэл харин айгүй гоё эрэг хүмүүсээр хүрээлүүлсэн. Жишээ нь найз нөхөд ажлын хамтрагчид эрэг гэдэг нь одоо нэг юм ерөөхдөө нэг ийм хошин шүгийн одоо мэдрэмж өндөртэй.
Тэгээ нэг хизээч нэг хоорондоо зүгээр одоо галав дээр бол тийм шттэ. Яг л зүгээр нэг юм байрна гэж байхгүй тий. Заавал нэг юм морз юм яриад инегээл бүр тийм л юу. Тэгээ ер нь бол нөгөө нэг намайг нэрээ юу аз жаргалтай болох юм бэ гэдээ бодохоор нөгөө намайг инээлгдэг хүн би амар туртай гэдэг хэвгүй. Ерөөхдөө ингэ байнга өөрөө ч инээд муутай угаасаа тэгээ нэг байнга л нэг юм байдаг. Тийм юм байна. Манай галаа ч одоо галаа гэхээр манайх мэдхгүй. Тийм мэдхгүй. Манай дүү ч бүр ийм айгүй тийм сонин юмртай. Тий, тий, тий. Ийм чүг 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 гэдэг ингэ амар зөвүүн юмртай шүү. Тий, тий, тэр нэг айгүй гоё. Тэрийн зарим хүмүүс ойлгохгүй. Тий. Тэгээ хөгжим үжигхний нэг юм юмр байдаг байхгүй яг хоорондоо ингэж юмрлдаг гэдэг шиг. Яг тэрийн дээр нэг өөр хүн болныг ойлгоод их нэгэд байхгүй. Бид нар л яг өөрсдөө бүр ингэ ойлгоод бараг харцаараа хараад ойлгол энийг л тэгэл. Инээд муутай хүмүүс гэж ярьдаг юм тий. Тий. Тэр инээд муутай хүмүүс чинь бол ингээд жишээ нь би бол жоохон инээд муутай талтай юм. Хэрэгтэй хэрэггүй юм байсан ч би инээж л байдаг байхгүй. Тэгэл инээж өөрөө ч бараг тэрийг нэг сайн мэддэггүй. Тэгэл ингийн гот зарим нэг нь бол наваг хутлаа инээгээд л ээдээ. Уу тэр яад гэдэг чинь би тэгэл инээ төрөл инээж байгаа. Инээ төрөл инээж байгаа. Тэг би яг инээ төрж болтгүй тийм биз дээ. Тийм. Тгийж бодогдоод идэх байхгүй. За маш их баярлалаа ингээд. Халуцсан ярины нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч хөрөлцөж ирсэн амьд маш их баярлалаа. За урьсан баярлалаа. Ингээд цаашдынх нь уран бүтээлд тийм ээ. За мөн тэг хөгжмийн сургуулийн тэг ажил үйлстэнд маш их амжилт хүсье. Тунгадахгүй тэгээд бас өөрийнхөө гоё гоё шинэ бүтээл тоглолт амжилт хүсье. За баярлалаа. За. Зя. Халамцуу яраг амжилттай даваад гэрчлээ. Мөө яваар болохоор гарах болохоор энд хэдлээч нэг нь хэмбэлээ гэдэг байхгүй. Миний гоё уучлаарай. Миний ээж урт насалж удаан жаргад миний гэрэгд л үргэлж байгаараа л гэж ээжтэй хэлмээр байна. Тэ та нар баяраа тэмдэглээд байгаа юм биш үү? Зүгээр зүгээр зүгээр. Замби боё гэдэг хоёр нэр бол өөрөөсөө яг 3 4 төгч хүмүүс бол хамаагүй. Тэртээ тэр бүгдээрээ эртөө орой юу гэдэгтэй хорвогийн хуйлаар явхаас хойш эрт явсан андаар одоо бол цангаж дутчих яваа. Одоо шилэл те. Ингээд эмгтэй хүнийг ингээд тэрвэрч сурах хэрэгтэй байхгүй. Тэ уйлж яхад нөлөмсөй нарчуулаад сурах хэрэгтэй те. Яста нохон баас шиг ялангуяа Монголд. Хүмсний материал амар үнэтэй. Хилгүү юм шиг байж дуурахгүй байж, чихгүй юм шиг байж сонсохгүй царайлж амьдралыг тоосон шүү дээ тэр үе. Хүшиг мүшгий чинь хуу татж оноогаал. Нэг удаа наваа бүр яага бид нар бүр тайсан дээр ноцтолтоод найзд нөхдөдөө бол маазрал гоё инээлдэл. Одоо энэ зураг авч байгаа энэ хүн ч одоо манай сургууль шүү дээ. Аа. Энтэй чинь бас хангрын гэргээл явжлээсэн. Ганц хуудаа гарна чинь. Юу ганц хуудаа мэлц гэж ингэж нэг гараал. Гараа өгч нь гэлээ. Ээ чэ гэхийн таван дээр грин аваачдаг байхгүй тэгэ болов. Хүний амьдлах чахаа ингээд 100 өрхгүй дотор л ингээд эргэлдэл дуусчихаг. Дарын нээшээ яваад магнитод тавина. Тэгвэл даун дэм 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 ба ла ла ла. Тагч нэрийг яагаад өгсөн юм болоо гэ тэ. Тагтаатай ажиллах юм бол одоо ингээд харахаар юу ч биш байгаа даа. Наралага өндөр алтан уулаан. Эртэг хүнийг аяих гундаадаг. Айгуу гоё бүсгүй хүн болж төрсөндөө айгуу баярлдаг шүү дээ. Үхэл төртл гайхвал шамаараа би гойно. Галуу хаая ганган чөл байсан залуу нас миний нисэдэл. Нисэдэл, нисэдэл байж дээ. Нисэдэл, нисэдэл байж хөрхий.